Oh, sen sen ben sana o. Siyah. Ekliyor. За тэгээ эхлэе тийм ээ. Зия тэгээ өнөөдөр. За тавдхан одоо за энэ нэрнгүй сэтгэл гэж тийм ээ. За энэний өмнө болохоор юу гарсан тийм ээ. Одоо ихэд мэдэгч гэж одоо амаг амтан одоо өөрийн одоо тэргүүлжгүй цагаас одоо их болж ирсэн гэдгийг санах. За тэгээд тэдгээр одоо тэргүүлжгүй цагаас өөрийн их болж ирсэн одоо амтан бүхнийг одоо энэ насны ихийн одоо ачийг санан дөрөдөж тэр ихийн энэ насны ихийн энэ насны ихтэй одоо ялгаагүй надад одоо цаглашгүй хачтын юм аа гэдэг нь ачин санах хэрэгтэй гэсэн. За тэгээд хамаг амтхан бол миний их болж исэн нь одоо ганц удаа их болж исэн удаа биш юм аа гэж тийм ээ. Тэргүүлчгүй цагаас энэ орчтон одоо тэргүүн эхлэл тэргүүн гэж байхгүй учраас ер нь бол одоо хамаг амтхан миний төрөл тутамд их болж исэн нь одоо тоо томшгүй болгон одоо миний их болж исэн юм аа гэж тэгэж одоо бодох хэрэгтэй гэж тийм ээ. За тэгээ энэ насны ихийн ачийг сайн санан дурдж энэ насны ихийн одоо ачтай ижлэх нь одоо ачиг үжиж исэн ба ачийн санан дурдж. За тэгээ ачийн санаад ирэхээр гуравт нь бол одоо би энэ одоо ачийг нь хариулах ёстой байна. Хариулах нь одоо миний бүрэг үүрэг хариуцлага юм ба шүү гэсэн. За тийм одоо ачийг хариулъя гэсэн тийм бодол төрнө гэж гурав. За тэрний дараа болохоор одоо асархуй сэтгэл гэсэн тийм. За асархуй сэтгэл бол одоо нэг гэсэнд хамаг амтан бүгд бол одоо явж өгнө гэхээр амтан бүгд бол одоо амгалан хүсдэг. Амгалан хүсдэг. За тэгээд зовлон хүсдэг юм аа. За тэгээд нэг гэсэнд амгалан хүсдэг, зовлон хүсдэг боловч хүсэж байгаа амгалан гэдэг зүйлээ хэрхэн яаж өөртөө олох вэ гэдэг тэр аргаа өөртөө бүтээж чад бүтээж мэддэггүй. Харин эсрэг талаас одоо амар амгалангийн шалтгаан бус зовлонгийн шалтгаан бусын зүйлээ өөртөө бүтээгээд байдаг гэж тийм. За тэгээд тэрийг одоо бусад юм тодорхой дотор альцсан байдаг аа гэдэг тийм ээ. Юуж альцсан байдаг вэ гэхээр амгалан хүсгч одоо мунхаглан танигэлснээр гэж тийм ээ. За тэгээд өөрийн амгалан дайсан мэт дарна гэж. За амтан бүгд бол амгалан хүсэж байгаа боловч тэр амар амгалан бүтээх учир шалтгаан өөр одоо яаж бүтээхийг мэдэхгүй тэрэндээ мунхарснасаа болоод нэгсэндэ өөрийн хүсэж байгаа тэр амар амгаланга өөрийн дайсан юм шиг одоо нухчин дарж байдаг гэж тийм ээ. Тэр нэгсэндэ дандаа өөртөө үнэхээр өөрийн одоо тэр сэтгэгдийн амар амгалан бий болох тэр одоо энерги хайр тэр одоо юу хин одоо ханам мэдл тийм ээ. Аливаад одоо ханад чадахгүй тийм шинэл тачаал бус тийм ханам мэдлэлтэй байдаг. Байгаадаа сэтгэл хангалуун байдаг ч гэдэм. Бусдад одоо чин сэтгэлээс сайн сайхныг хүсдэг. Бусдыг одоо сайн сайхан явж байхад нь тэр нөхөр чин сэтгэлээс одоо даган байсаж чаддаг. За тэгээд одоо өөрийгөө болон бусдыг одоо хүн гэсэн үднэсээ ер нь бол одоо мөн чанарын үднэсээ бид бүгд ижилхи юм аа гэсэн. Юу бүгдээрээ л одоо махцсан бий те. Бүгдээрээ л одоо тэр шунал уур мохоог ата амгт автсан. Сэтгэлийн тэм мөн чанартай. Бүгд л одоо амгалан хүсэл зовлон гүсдгөө. Бүгдийн одоо тэр амьдралын хим маяг гэсэн яг л ажилтай юм. Адил
адилхан л нэг төрлийн хоолойдтай, адилхан л одоо нэг л зүйлээс ер нь одоо юу яадаг, зохтдаг гэх юм уу. За тэгт нэг ер нь бол одоо ингэ бодох юм бол бид бүгдийн тэр мөн чанар бол ив ижлэх юм байгаад байгаа гэж. Яг го гадна талын хэлбэр өнгө дүрс энэ төр нь тэгээ жоохон зам авир гэх мэтэн тэдгэр зүлүүд нь өөр өөр байд. Тэгээ тэр бусдын өөр байгаа өөрө хөлен зөвшөөрч чадахгүй байх тийм. Бусдын өөр байгаа хөлен зөвшөөрөд өөрсдийн хүн тэр яг мөн чанараас мөн чанараар бид бүхэн ижлэх юм а гэдэг. Оо тэрийг одоо тэргээр одоо бусдыг өөртөө ижил төвшин тарах, өөрийгөө бусдын орон тавих, бусдыг өөрийнхөө орон тавьж ингэж харах. Оо ийм нэг одоо бодол сэтгэлийг үүсгээд тэгээд хамгийн гол нь одоо аливаа зүйлд сэтгэл хөдлөлөөр хандахгүй, аливаа зүйлийн яг мөн чанарыг тодорхойлж тэнэ. Нэгсэнтэй энэ хүн хүний үнэт зүйл гэж яг юу юм тийм. Тэгээд ер нь бол одоо хөл мөнгөс үйл үр гэх юм уу. За тэгээд цаашлуул одоо тэ аливаа зүйл юм болгонд одоо юм болгон бол үзэгдэж байгаа шиг, надад мэдрэгдэж байгаа шиг, бусдын одоо нийл амар дамжиж яаж байгаа шиг оршин буй юмс бол одоо тийм гадаад хэлбэр одоо гоо үзмжч гэдэг юм аа тийм ээ, өөрт мэдрээдэж байгаа тэр мэдрэмжч юм уу. Оо тэр байдлаас бол юмс бол одоо хайрцсан гоо байдаг учраас тэр байдлаас бол юмс бид нарт яаж ч мэдрэгдэж, яаж ч үзэгдэж болно, яаж ч харагдаж болдог. Гэвчих тэр үзэгдэж байгаа, харагдаж байгаа, мэдрэгдэж байгаа тэр зөвхөн нэг ил харагдаж юу, ил мэдрэгдэж юу тэр юмдал одоо хөтлөгдөд тэгээд явчих бус. Аливаа зүйлийн яг өмнө чанарыг тодорхойч ингэж хандаж сурах юм. Ингэж ч тэр нөгөө мухаг юмсын одоо мөн чанарт мухаглаад байгаа тэр мухагийн бодлыг арилгаж чадах юма гэж. За ийм хүм маягаар ингээд яманд одоо хандах тийм ээ, энэ таван хорц сэтгэлийн эсрэг талын дээр оюун бодлыг өөртөө ингэж хөгжүүлж ингэж явахгүй, нөгөө нэг л энэ таван хорын сэтгэлээ улам цааш хөгжүүлээд энэ таван хорын сэтгэлийнхээ өнцгөөс л юмыг хараад байдаг. Тэгээд байгаа нөр өөрийнхөө амгланг дайсан мэт нухчин дарж байна гэж хэлдэг. За эн чинь бол одоо өөрийн чинь сэтгэлд олмол зовлон бүтээн үгээс эзэж хамаарал болон бүтээхгүй л байгаа юм л дээ. Яг хоо шунал гэдэг зүйл бол тэрхүү зүйлдээ л энийг л олчвол би жаргалтай болчих гээд юм гэж мэдрэгдээд байгаа болохоос нь шүү. Тэгэж зүгээрдээ шунал чинь өөрт чинь өөрийн чинь сэтгэлээ тэгэж итгүүлээд өөрийн чинь тэгэж одоо юу юмтэй тийм мэдрэмжинд автуулаад тэгээд байгаа болохоос яг мөн чинь нартан бол яг бодит зүйл дээр л тэр шунсны дараа тэр их шунлын хүчээр хийсний үр дүнгийн дараа яг юу болох вэ гэдэг ингээд харах юм бол тэр чинь бол өөртөө л одоо нэг тийм зовлон л бий болдог байх нь л тийм. Дандаа л нэг сэтгэл одоо ханац садчихгүй тийм сэтгэлийн тийм нэг төлөв байдлыг л өөртөө улам л хөгжүүлээд. Тэгэхээр хүн бол өөрийнхөө сэтгэлийг хангаж чадахгүй тийм хэмжээнд бол байлгана гэдэг бол эзэч жаргалтай байж чадахгүй. Энэ сэтгэл нь одоо тийм хансан сэтгэлийн тэмнэг дүүрэн жаргалтай байж чадахгүй л юм шиг. Юмэг одоо хүсээд эдлээд юмэг одоо ингээд барагцахгүй. Юмыг одоо эдлээд хүсээд ингээд сүултээ тэрнээсээ ингээд уудаад ч гэдэг юм тийм ээ, тэрэндээ ингээд эдэлснээр тухайн зүйлийг эдэлж хэрэгснээр хүн ингээд одоо юу хүнд ханац садаад явчдаг тийм зүйл бол ерөөсөө байхгүй маа гэж.
тэр дотоод сэтгэлийн тэр нэг ханаа чадахгүй байгаа бодлол цэгцлэхгүй. Цэгцлэхгүй л бол тэр бодол байгаа цагт бол хүн бол хэзээч юм тань чадахгүй л байх нь л дээ. Тэр үргэлж нэг өсөглөн байж байгаа юм. Сэтгэл санаа. Үргэлж нэг одоо амраа моглонгоор ядуу. Үргэлж нэг амар дотоо. Үргэлж одоо хэн нэгэнтэй. Одоо тэр чинь тэгэл өөрийгөө хэн нэгэнтэй харьцуулдаг. Өөрийгөө хэн нэгэнтэй харьцуулаад тэгэл ирэхээр өөртөө гутаал. Бусдад татархаал. Тэ? Өөрийгөө одоо өөртөө итгэх тэгэл нь буураал. Тэгэл одоо өөрийгөө дормжлал. Тэгэл тэрнээсээ болоод одоо хин хүн болгонд гомдоол тийм ээ. Өөрийг нь ийм болгоцсон гэл аав ээжтэй ч юм уу. Хинд чимтэй одоо гомдоол. Аанган тэгэл нэг тийм сэтгэлийн сэтгэл санааны тийм эрүүл бас. Тийм тавч тийм ийм л болчихдаг юм байна л дээ. Тэгэхэр чи хүн өөрийнхөө дээр сэтгэлийг л засаал өөрийнхөө байгаа бодит байдал хүлэн зөвшөөрч гэдэг юм. Бодит байдлыг хүлэн зөвшөөрөө сурч байгаа. Тэр л их чухал. Угаасаа тэр бодит байдлыг хүлэн зөвшөөрөхгүй бол бид нар ямар ч аргагүй шүү дээ тийм ээ. Бодит байдал гэдэг бол том хадан чулуу, хадан уул гэж байгаа шүү дээ тийм ээ. Хадан уул. Тэр хадан уулыг би нүцгэн хөлөөрөө ашиглаад хөлөөл өвтгөн гэж байгаа юм. Өөр ямар ч үрдэн баг. Тэр бодит байдлыг бид нэр бодит байдал ийм болчлоо гэд бид нар тэрэнд гунаад, уурлаад, уцаарлаад, гомдоод, цөхрөөд, итгэлмшил алдаад ингээд их ямар ч үрдэн баггүй. Өөрөө л зовно гэж. За тийм болохоор энэ асаргуу сэтгэлийг үүсгэх нэг өсөнд амтэн бүгд юм. Амглан өсдөг, амглан шалтгаанаа бүтэж чадахгүй. Зовлон хүсдэггүй боловч зовлонгийнхаа шалтгаан л бүр дурлан гүдэг гэжтэй. Тэр ийм байдлаар одоо өөрийгөө ч харах хэрэгтэй, бусад амтэн бүгдийг ч харах хэрэгтэй. Тэгээд тэр бол амтэн бүгдийг тэр амар амгланд хүрэх юмсан. Тэр бүтэж чадахгүй байгаа амгланга би болоод их 6 жил амиг амтан бүтэж чаддаг болох юмсан болоосоо. Ингэсэн тоо өөрийгөө болоод амтан бүгдээ одоо тэр амар амгланд төрөх юмсан гэсэн тийм. Өөртөө бол амтан бүгд тос болох юмсан гэсэн тийм нэг бодол. Гэтэ маш одоо юутай хүчтэй төрөх л байна. За тэг өнөөдөр ярих юм болохоор одоо асархус одоо энэрнгүй сэтгэл гэж тийм. За нэрнгүй сэтгэл гэдэг бол одоо юу юм бэ гэхээр за окторгүй хаан түгэн тэр хүртэл амтан бүгд түгэн оршдгоо гэж. За амтан хаан түгэн тэр хүртэл одоо зовлон түгэн оршд юма гэж. За окторгүй хаав нь окторгүй хязгаар хаав нь тэр хүртэл одоо ертөнцийн орон байна гэж тийм. За окторгүй хязгаар хаав нь тэр хүртэл одоо энэ галактик энэ их одоо одгар гэрхэс байж л байгаа юм тийм ээ. Энэ их одгар гэрхэс байж лвэл амтан бол байж л байна гэж. За амтан байж л байгаа бол зовлон байж л байна гэж. За тийм болохоор зовлон юунаас гардаг гэхээр муу үйлээс гардаг гэж. Муу үйл юунаас гардаг гэхээр нүгөөсөө тэглийн болох утгагүй байгаа. Борос одоо сөрөг сэтгэл хөдлөлөө тэрийг үсгэж байгаа шунал уурам хог атаа юм. Тэрийг би болгоод байгаа. Нөгөө нь би бид барих бодол, нөгөө амин хоогч хүзэл гих мэт ийм зүйлүүдээс гараад идэг гэж. За тэгэхээр ийм одоо энэ их одоо зовлон болоод энэ зовлонгийн шалтгаан энд одоо хүлэгдсэн байгаа энэ дэдгээр амтан бүгд тэргэш үсгээс миний эцэг их миний хамгийн ачтай хүмүүс болж исэн нь бол одоо эргэлзээг юм аа. За хэдөөгөө ч гэсэн 3 орчлонгийн зовлон тунд одоо агшин хором төдийч одоо амрал агшин хором төдийч завсарлах хугаар тэгэж одоо төвчшгүй их одоо зовлонд хүлэгдэн энэ их зовлон амсж байна гэж. Тийм болохоор нэг өсөндөө энэ амтан бүгд ягаад ингэ зовлон амсаад байна гэхээр сэтгэл нь бол яг л галзуу солиотой юм шиг
ийм болцсон байна гэж юм сэтгэл санааны хувьд. За ер нь бол бид нэр сэтгэл санааг ингээд ажиглах юм бол нэг тэр шунал уур мухай гата омог энэ ч ажиглах юм бол нэг ер нь жоох нэг эрүүл бус шүү дээ тийм ээ. Нэг тийм нэг л тийм солио гажаатай юм шиг байдаг шүү дээ. Яг тэр уурын бодлыг ажиглах юм бол тэр омог атаархлын бодлыг ажиглах юм бол заримдаа бол нэг уурсны хадар харахаар ичж өхмөр зүйлүүд байдаг тийм ээ. Хин нэг нь батаархал, хин нэг нь домогдол, хин нэг нь муу мухаагаар хардсардэл учиргүйх одоо шунад цагаас тачаад тэр бодлоо сүулт нь ингээд эргээд ажиглаад харахаар санаа зум бүр одоо нүүр их га зүрхөө болмор тийм тохиолд байдаг шүү дээ. Тэгэхээр нэг усанд энэ шунлуур мохог ата омог энэс бий болж байгаа ян зэрэг тэр айдас санаа зовлт гомдол зүрхэл тэр ч юм. Яг ингээд хөндлөнгөөс өнхөр би одоо өөрөөхөө сэтгэлээ хөндлөнгөөс ажиллаж байгаа юм шиг ажиглах юм. Энэ чинь бол галзуу солиотой хүн үйлдэл шиг байдаг гэж. Тэгэхээр нэг усанд сэтгэл санааны одоо димэрэл галзуу солил сорилэл солирлын ийм нэг одоо бодлуудад эзлэгдсэн. Энэ бодлоод та бүр ингээд өтлөгдсөн амтэн бүгд. Одоо ингээд бодохоор өөрийгөө ч ингээд таарах амтэн бүгд ч ингээд таарах өөрөө шүггүй одоо их энергитэй байх юм л дээ. Их нэг усэлт. Их нэг усэлт төрхөн. За тэр мэт одоо энерл нэг усэлтийг бяцлахын жишээг одоо юу гөрөө зөлдөг вэ гэхээр за ингээд гар нь ингээд мухар гартаа тийм ээ. За мухар гартаа гэдэг нь одоо хуруунууд нь ингээд тасраад үнсэн юм байна. За тийм мухар гартаа ээж хүн байх нь. За зэр ээж хүн бол одоо ганц хүүтэй тийм ээ. За хүүн ингээд голд одоо хөл алдаад тэгээд одоо хүчтэй голын урсгалд ингээд урсаад явчихна. Төгөнгөд хөрөх нөгөө юу гартаа ээж чинь тийм ээ. Нөгөө мухар гартаа ээж чинь одоо хүүгээ гараараа аваа гэж тавч чадахгүй. За яаж чадахгүй ингээд өөрлөл орилол тэгэл хүүхдэд дагаал ингээд тэр голын усанд дагаал гүгэдэг юм байна л да. За тэр үе тэр ихийн бодолд одоо ямар их одоо юу төрөх вэ гэж тийм ээ. Тэвчшүүх гэх юм уу. Хүүхдэд аврамаараад өөрт нь аврах тэр одоо боломж нь байхгүй байгаад тийм. Ядаж гар байсан бол нэг сарваж байгаад хүүхдэд ингээд татаад гаргачих юмсан. Одоо би яах вүлээ гэд ингээд нэг сэтгэлд нэг тийм нэг бодол төрөх нь байна. За тэгэхээр яг ийм хэмжээний нэг тийм бодлын хүн төрүүлэх хэрэгтэй юм аа. Тэр хүүхдээ ингэж голд үүвэд ингээд урсаад хүүхдээ тэгж их зовж байгааг хараад тэр ихэн сэтгэл тэр хүүхдээ ямар их одоо энэ нэрч хайрлаж ямар их тэр хүүхдээ аврахыг хүсээд аварч чадахгүй да өөрхөө сэтгэл нь тэр нэг одоо яаж гэдэг нь арга барагдчихаг юм шиг. За тийм нэг юм бодол төрж байгаа шиг амтэн бүгд яг тэр усан дөөвө живэд ивж байгаа хүүхч гэдэг. За тэгэхээр энэ амтэн бүгд миний ээж болж байсан амтэн бүгд энэ их зовлонд одоо ингэж унаж байна. Тэгэхээр би одоо энэ амтэн бүгдийг яаж аврах вэ? Надад одоо яг одоо бол надад аврах үнэхээр боломж байхгүй байна шүү дээ. Одоо яах вэ гэдэг ингэж нэг тийм бодол төрхөн. За ийм бодлыг төрүүлэхэд одоо хүн яадаг вэ гэхээр өөрөөр хэлэхгүй тэр амтэн бүгдийг зовлонгоос нь гэтлэх тийм нэг арга замд бүр санаа сэтгэж чулуудаж суралцж эхэлдэг байх юм л дээ. Суралцж эхэлдэг. За ийм бодол төрөхгүй л бол бид нэг шулууд чаддгүй л ах юм л дээ. Тэгэхээр нэг ийм арга барагдсан бүр ингээд арга барагдаад бүр сэтгэл санаа нь бүр ингээд одоо яанаа гэд ингээд нэг бүр арга барагдсан тийм нэг бодол төртлөн энэ энэрэл нэг ус юм сэтгэл бяцлах хэрэгтэй юм аа. Тэгээд ингээд бодоод ирэхээр би
надад одоо үнэхээр боломж аргалаа. Тэгэхээр би одоо тэр боломж аргыг өөртөө би болгоё гэж ярасвал сэтгэл нь нөгөө шууд шалууддаг. За тэр хүүгээ одоо голд алдсан алдаад тэр их шаналж байгаа одоо арга барагдаад яах уучраалахгүй байгаа ээж хэл одоо тэм хэмжээний сэтгэлийг амтан бүгдэд төрүүлэх хэрэгтэй байх нь. Тэгээд ирэхээр л одоо нэг өсөндөө бид нэр зовлонгоос сэтгэлэх амгалан дурах тэр зам мод эргэлд буцалтгүй суралцаж эхэлдэг байх. За тэгээд за нэг өсөндөө ингэж эргэж зүтгэж сурч эхэлдэг. Эхлэх учраас энэ бодлыг л төрүүлэх хэрэгтэй гэж хэлж байна. За тийм болохоор ингээд энэ их одоо орчлонгийн одоо элдв тоолшгүй их зовлонд ингээд энэ л зовч амтны харсан төд тэр бүгдийг одоо энэ зовлонгоос аврахын тухайд өөрөө ирэхгүй бусдад туслах тэр арга ухаанд суралцах оо тийм одоо хичээл зүтгэл сэтгэлийн гүнээс одоо хүчлэх шаардлагагүй ундран гарч ирнэ гэж тийм. За тэр матер одоо асар зэнгүү сэтгэл нэг нь бол одоо энэ байхгүй байхын аргагүй юм а гэж. За тэгэхээр хаан толгой байна тэнд одоо хин нэг амтнд одоо толгой байхад юм бол тэр амтн хоолнд иддэг гэж шүү дээ. Хоолнд иддэг. За бурхан багш одоо тэгж айлцсан юм л да. Хаан хинд толгой байна тэрэнд одоо идэж уух байна гэж. За хинд асрах одоо энэрэл нэгүсэн сэтгэл байна түнд бодин сэтгэл байна гэж. Хинд бодин сэтгэл байна түнд одоо төгс гэрлийн утга байна гэж. За тэгэхээр тэр амтан бүгдийг энерч нэг үлс энэрэнгүй сэтгэл байх юм бол түнд бодин сэтгэл төрнө гэж. Бодин сэтгэл төрөх юм бол төгс гэрсэн бурхны утга болох бол ойрхон байна гэж. Хэлбэр байна гэж. Мэн зэрлэгсэн гэж. За зургаат нь. За цагаал одоо баясхуу сэтгэл гэж тийм. За баясхуу сэтгэл гэдэг нь одоо юу юм бэ гэхээр окторгуулгаа чацуу. За окторгуулгаа чацуу гэдэг нь өгсөн дээ окторгуун хязгаар хаавн тэр хүртэл амтан байдаг гэсэн тийм. Тэгэхээр одоо амтан гэдэг бол тоо томшгүй хэмжээ хязгааргүй шүү юм шүү. Тэгээ окторгуулгаа амтан бүгд үргэлжид одоо зовлонгийн мөнчнараас үл гэтэрх үл одоо гэтэл чадахгүй байна гэж. Ер нь бол амтан бүгд ингээд ажиглаж яхад бол ингээд зовлондоо л ингээд эргэлдээд энэ зовлонгийнхаа шалтгаанд л одоо хутгалдаад ингээд яваад байгаас ш. Энэ зовлонгийн шалтгаанаас ингээд гэтэл чадахгүй байгаад байна гэж. Тэгэхээр энэ зовлонгийнхаа шалтгаанаас одоо өвтөр төрөм гэтлээд өөрөө их сэтгэлд одоо тэр сэтгэлийн сайхан тэр төгс амар амгалан олчоосоо өгчтэн. А тэрийг нь олоход нь тэрийг олоход одоо юу хэрэгтэй вэ гэхээр нэгэн сайн одоо тэр сэтгэлийн амар амгалан бий болгож чадах тэм нэгэн сайн төрөл хэрэгтэй шүү дээ. Хүний төрөл хэрэгтэй тийм үү? Тэгвэл хүний төрлийг л олохгүй бол амтэн бүгд л одоо сэтгэлийн амар амгаланд хүрэн гэдэг бол нь ер нь хэцүү зүйл байх нь шүү дээ. Тэгвэл хүний төрөл гэдэг бол хамгийн боломжтой хамгийн одоо гайхалтай төрөл байх нь шүү дээ. Сэтгэлийн тэр амар амгалан төр гэдэг. Яг тэр хүний ухаан гэдэг ч өөр юмд одоо маш одоо оюун ухаан буюу одоо юмд одоо бодож шинжилж аливаа гэдэг зүйлийг одоо маш гүн боогод өргөн сар оруулдаг гэж бодож ухаан шинжилж чаддаг. Тэгээд дээрэс нь хүний ертөнцөд бол зовлон жаргал хоёр нь тэнцүү байдаг гэж тийм. Хит зовоод ингээд адгуу самтн шиг мухраа зовоод явчихдаг биш. Тэнгэрүүч хит их жаргалдаа омбод жаргалдаа ташаарад явчихдаг биш. Яг л ерөөсө зовлон жаргал нь тэнцүү байдаг. Дээрэс нь тэр хүний оюун ухамсар гэдгийг гайхамшигтай зүйл. Тийм болохоор хүн бол одоо сэтгэлийн тэр амар амгалан бүтээх хамгийн боломжтой тэм төрлөд байх юм.
Тэгэхээр амтэн бүгд одоо энэ сэтгэлийн амар амгалан төрөнд хүний төрөлөөр ингэж дамжиж хүрэх хэрэгтэй юм байна. Тийм болохоор тийм болохоор нэг өсөндө яах вэ гэхээр энэ хүний төрлийг олохын тухайд яах ёстой юм бэ гэхээр зөв үйлээр явах хэрэгтэй юм. Адаглаад гэдэг нь адаглаад зөв үйлээр явах хэрэгтэй. Адаглаад одоо тэр 10 цагаан буйныг нэг хийхин төлөө хичээд чармаадаг 10 20 нүглийг одоо төвчгийн төлөө хичээж чармаадаг. За тэрийг за төвччүүл бүр гайхамшигтай 10 цагаан буйны бүтээгэд хийгээд одоо нөхөр 10 лингийн ингээд төгс сайхан хийгээд явдаг бол тэр бүр гайхамшигтай байна тийм. За тэгээд нэг усанд энэ амтэн бүгд бол одоо өөр өөр нэг 10 цагаан буйны бүтээг 10 20 нүглийг төвчих энэ нэг үйлээ ямар төвшөнд хийж ин тэрнээс хамаарат ян зэн зэн юм төрөл аваад идэг гэж. За тэгэхээр энэ 10 20 нүгэл нь одоо юунаас гарч ирээд байна гэхээр дотоод сэтгэлээс нь гарч ирээд байна гэж шүү дээ. За дотоод сэтгэлээс нь гарч ирж байгаа учраас дотоод сэтгэлийн тэр одоо ата хорсвол омог дээр өнгөн сэтгэл одоо юу гэдэг нь шунал уур мухаг гихмитийн энэ нэг одоо муу сэтгэлүүдэд маш хүчтэй автаад ирэхээр 10 10 нүглийг маш хүчтэй хийгээд ирдэг. За энэ муу сэтгэлүүд нь ингээд хүлээсэн сулрах тусам тэр 10 10 нүглийг хийх нь хүчин сулраад 10 цагаан буйнд л орох нь илүү нэг тийм хэлбэр болоод идэв гэдэг юм. Тэр нэг осонд амтэн бүгд одоо энэ сэтгэлийн төгс амар амгаланд хөрөх болтугай. Энд хөрөхийн тухайд энэ чөлөө учралт юм хүний төрлийг олох болтугай. Энийг олохын тулд одоо зөв сайхан үйлээ хураах болтугай. Энэ зөв сайхан үйлээ хураахын тухайд амтэн бүгд одоо дотоо сэтгэлийн тэр 100 эрүүл одоо оюун ухааныг өөртөө тээж явах болтугай. Ингэж явбал ямар сайхан бэ гэдэг ингээд нэг сэтгэлдээ нэг бусдад ингээд нэг чин сэтгэлээс нэг сайн сайхныг хүсэж ингэж ярьж бодох ёстой юм байна л да. Тэг ингээд бодоод тахаар амтэн бүгдийн энэ их одоо төгс сайхан амар амгалан энэ их сайхан зүйлд хөрчил ямар сайхан байт юм бэ? Өөрийнхөө одоо дайсны хүртэл одоо тэгж бодох ёстой юм байна л да. За энэ маягаар ингэж бусдад ингэж энэ сайхан ёроолыг тавьж ингэж чин сэтгэлээс ингэж бусдад өргөж сайн сайхны хүссэн ийм бодлыг төрүүлж явах хэрэгтэй гэж. За түүнээс биш одоо хин нэгэнтэй ингэж өргөж одоо атархалцаж хорсолцож ингэж явах юм бол бусдын бусдаас одоо бид нэр сайн сайхан зүйлийг олж харахгүй болдог. Өөрөөхөө сэтгэлд тэр нэг амар амгалан амар тайван суух боломжгүй болдог гэж тийм ээ. Дээрэс нь бусдаа сайн сайн бусдын сайн сайхныг харахгүй өөрийнхөө сэтгэлд амар амгалан бий болгож чадахгүй. Тэгээд дээрэс нь асар хилэн сураад юма гэж. Тэр ата хорсолэд. Маш хилэнцгий хүмүүр хурааж идэг. Нүгэл хурааж идэг. За тэгээд урд одоо Мелбогдын оршиж явахад одоо Мелбогдт нэг маш их атархтай тэн нэг лам байсан тийм. За тэр лам бол сүулт нь Мелбогдт асар их атархаа. Тэгээд сүултээ одоо Мелбогдыг элдв янзаар муухаар дайрч тавчлаа. Нэр хүндээ нунгаах гэж элдв янзын хэрэгээр гүжирдээд тийм. За тэгээд тэгж их атархаж ингэсээр хагаад тэр лам одоо хойд насанд маш том тийм одоо тийм ад том болж төрсөн байдгаа гэж. За тэгээд атаас ата хорсол сэтгэл тэрхүү одоо бодгал нь бол бас тэр бодгалыг бурхан өөрөө бодтой заларсан ч нэг осондоо тэр одоо сэтгэлийн тэр ата хорслын тэр сэтгэлийн зовлон дундсан байгаа тэр зовлонгоос нь татаж гаргаж чадахгүй маа гэж. За бурхан багшийн үеийн төвх үзэндээ байдаг тийм ээ. За бурхан багш л одоо
яадаг алдсан тийм муухай хөнөгч хүртэл одоо гэгээрэл төрөгч байсан. За Ангулмали гээд 999-ийн хүн хөнөцсөн. Тэр их одоо асар их ууртай тийм одоо алуурчин хүний хүртэл номд ороож гэгээрэл чадчихсан. За тэгээд маш их одоо шунал тачаалтай тэр дүүгээ хүртэл одоо гэгээрэл чадчихсан. Маш их одоо харамын сэтгэлтэй тийм хүмүүсийг ч гэгээрэл чадчихсан тийм. А гэвчих ата хорсын тэр сэтгэлтэй ингэж баригдсан. Девдад гэдэг бурхан багшийн хамаатны нэг хүн. За тэгээд Леви Храма гэдэг бас бурхан багшийн хамаатны нэг хүн. Энэ хоёрыг бол өдөрөөс ямар ч арга хэрэглээд яаж ч байгаа дээрээс энэ насанд нэгсэндөө яаж чадаагүй. Одоо гээгэр бол чадаагүй. Тэгэхээр ата хорсын сэтгэл гэдэг бол тийм одоо хэцүү сэтгэл гэдэг байна л дээ. Тэрэнд нэг ингээд одоо хөл алдчих юм бол тэрнээс одоо эргэж гарахад маш хэцүү. За тэгэхээр ата орчны сэтгэл ингээд төрчих юм бол бусдын эрдмийг харахгүй, бусдын эрдмийг харахгүй, бусдаас юм сурч чадахгүй гэж. За бусдаас юм сурч чадахгүй бол тэр хүн бол үргэлж одоо тэнэг мухахаа хэврээ явж байгаа гэж тэн. Хэзээ ч одоо эрдэм сурч чаддаг байх юм шүү дээ. Ата орчны сэтгэлтэй юм. За тэгээд одоо сүсэг байх хин одоо өөрөөсөө дээд эрдэм чадалтай юм. Сүсэг байхгүй. Сүсэг байхгүй учраас сэтгэлд нь одоо эрдэм төрөхгүй гэж. За сэтгэл нь одоо тэр номын дээдийн номын эрдэм төрөх сав болж чаддаг юм аа гэж. За тэр жишээлбэл одоо Девдад болоод Леви Гарма тэр үүтэн энэ хоёр гэлэн болс бурхан багштай маш их одоо хатаархалцсан тэмцэлдснээс тэмцэлдснээр одоо өвчүү хүн гэсэн сүсэг бишрэл одоо төр чадаагүй гэж. За нэг насаараа одоо бурхан багшийн дэргэд оршсон боловч тэдгээр одоо Девдад болон Леви Гарма тэр үүтэ тэр хүмүүс бол одоо тусыг олж чадаагүй маа гэж. За тэр мэд атархаллуулаад хэн нэгэнтээ одоо тэмцэлдэн хорсолдох энэ хүү муу сэтгэл ямагтыг хэрэг барих аваас бусдад өчүү хүн гэсэн хорлж чадахгүй гэж. За дотроо ингээл хэн нэгэнд атархаал яваад өгөх хүн бол тэр хүндөө хорлж чадахгүй. Өөртөө өөрийгөө л зовоогоод яваад байгаа гэдэг юм. За өөрт нь одоо ямар ч тус байхгүй дараа эхлэн цэг хураах бүгэд зарим мэт юм муу санааг одоо тавьчин цаг өргөж одоо бусдын цогж авах эрдэм чадал бусдын одоо тэр сайн сайхан зүйл чин сэтгэлээс одоо баясан одоо талархаж чаддаг оо тийм нэгэн сэтгэл өргөж бясалгаж явах хэрэгтэй гэж. За тэгээд ямар хэмжээний одоо сэтгэлт чинь мэдрэмж төртөл бясалгаж сурах хэрэгтэй юм гэхээр за одоо энгийн тэмээ ботхоо алдчихараа ботхоо ингээд алдчихараа ингээд буйлал ойлол тэгэл ингээд нүлэмс нь гожоо үлээдэг байх юм л тийм. Асуулт нь ботхоо болохоор бүр маш их баярлдаг тийм ээ. Бүр ингээд харахад л ингээд шал өөр болол явчихдаг. Тэгэхээр тэр энгийн тэмээ одоо ботхоо ингээд алдчихад эргүүлээд болохоор ямар их одоо баярлж байгаа дүр байдал үүсүүлж байна. Яг тэрэн шиг хүн бас сэтгэл дотор бусад хүмүүс одоо илүү сайхан аз жаргалтай амар амгалан сайн сайхан амьдарч байгаа үед тэрэнд нь одоо өөрийнхөө сэтгэлд тэр ботхоо алдсан энгийн тэмээ ботхоо болоход ямар их баяр байсал төрж явах шиг яг л тийм нэг сэтгэлийг өөртөө төрүүлж сурах хэрэгтэй гэж. За тэгж чадвал тэр хүн бол одоо сэтгэлийн маш сайхан тийм амар амгалан. Яруусо тэр чинь өөрөө л сэтгэлийн амар амгалан шүү дээ. Тэгэл бодцоход биднийсэн сэтгэл бүр дүүрэл арчиж байгаа. Ямар ч тийм уурлах, шунах, омогдох, атархах
сэтгэлээ тэгэж одоо үмүүч ямраах тийм одоо ямар ч шалтгаан одоо шаардлагагүй болоод тэр нэгсэнд ийм сэтгэлийг нэг ийм ганц сэтгэлийг л хүн өөртөө төрүүлчихэд л тэр чинь бол одоо маш гайхамшигтай хүн дата амраа мохлон өгдөгөө гэж. За тэгэхээр нэг ийм хэмжээнд одоо төртл нэгсэнд энэ хүн бусдын сайн сайханд одоо баярлж чадах оо тийм нэгэн сэтгэлийг төрүүлж суралцах хэрэгтэй гэж. За долоот нь одоо тэгш оршихуй гэж тийм. За тэр мэт амтэн бүгдийг ойрд барин шунаж, холд барин одоо уурлан ундуцах тийм сэтгэлийг агуулгүй хэрэгтэй. Оо тэгш сэтгэлээр оршихыг суралцах хэрэгтэй гэж. За эдүүгээ эс ажиглах цагт. За ингээд зүгээр бид нэр одоо юмыг ингээд ажиглаж сумчихгүй ингээд ингээх юм бол одоо өөрийн эцэг их болоод садан төрөл төрөөтөн бол өөрт чинь маш тийм сайхан ойр татна харагдаад тэрэндээ одоо шунаа тачаадаг гэж. За өөрөө чинь одоо дургүй тийм дайсан тэр дайсны талд ороод байгаа тийм хүмүүсийг харсан тэдэд сэтгэлд чинь одоо тэсдэшгүй их одоо уур бохомдол төрдөг гэж. За энэ бодлууд одоо яах төрдөнг гэхээр ерөөсө зүгээр бодит байдлыг ажиглан шинжиж ажиглан бодит байдал дээр одоо ажиглал шинжилэл хийгэх үед ийм нэг одоо туйлширсан юм шунал уурын бодлууд бий болт юма гэж. Тийм болохоор нэгсэнд ажиглан шинжилэл хийх хэрэгтэй л гэж юм л да. За тэгээд урд урдын төрлүүдэд одоо эдүүгээ цагийн энэ төрлийн дайсан нөгөөд нь урд урдын төрлүүдэд миний одоо хамгийн дотны одоо садан төрөл болж ирсэн гэж. За тэр бүхэн бол одоо намайг элбэрл хайраар одоо энэ нарч. За тэгээд одоо за элбэрл хайраар одоо энэрэн өсгөж за тэгээд тусвал чадах ямар л зүйл энэ тэр бүгдээр одоо хүний санаа сэтгэл багцчгүй тийм их сайхан тусаар намайг одоо туслан ачилж явж байсан гэж. За эдүүгээ цагийн одоо миний садан болж байгаа энэ одоо хүмүүс болвс орд урдын төрлөдөд миний дайсан болж надад тестчгүй одоо хорлол зовлон гэсэн тарьж явж байсан юм а гэдэг талаас нь бас харах хэрэгтэй. За тэгээд Погба Гадаяна гэж тийм. За Погба Гадаяна гэдэг бурхан багшийн шат байгаа тийм. За тэр хүн бол одоо маш их зүүн бэлэгтэй. Маш их одоо зүүн бэлгийн эрдэмэг эзэмшиж чадсан тийм. Тэгээд тэр нэг Погба Гадаяна нэг удаа одоо бадарчлаад одоо тосогдоор ингээд айлуудаас ингээд хоол гоогод явж ижил тийм. Тэг нэг айлын гадаа хурж яриа. Тэр айл руу ороод ингээ харсан чинь. За тэр айлд болохоор ингээд нэг загас гаргаж байна тийм. Загас ингээ гаргаад нэг загас ингээд бариад авцсан. Тэгээд тэр загсаа ингээд уснаас нь гаргаж ирээд одоо махны модон дээр тавиад тэр загсаа гаргаж байна гэж. Хажууд нь жингэр нохоо байна гэж. Тэр нэг жингэр нохоог одоо тэр нохоо нь одоо тэр загсыг нь итгэх гээд гитчихэд нь тэр жингэн тохоог одоо сава мотор цохиод гаслуулаад хөөж байна гэж. Тэгсэн цаана нэг эмэгтэй эхнэр нь болтой нэг эмэгтэй хүн одоо хүүхдээ тавиад сууж байна гэж. За тэгээд цаана нэг ээж ин тийм ээ тэр одоо эхнэр нөхөр хоёрын одоо ээж ин. За ээж нь болохоор одоо нэг юм ясамлж сууж байна гэж. Тэгээ тэрийг хараад Гадаяна маш их одоо сэтгэлд нь уйсах сэтгэл төрж исэн гэж. Тэр зүүн бэлгээрээ харсан тийм ээ. Яаж харсан гэхээр тэр загас нь болохоор одоо тэр эхнэр нөхөр хоёрын аав нь урд төрөлд нь бол одоо аав нь байсан байх. Тэр ээжийнх нь нөхөр байсан. Нэгсэнтэй аав нь өхөд загас болоод төрсөн. Тэр загсыг нь одоо бариад одоо
идэж байсан гэж. За тэгээд тэр жингэр нохоо нь одоо юу нэсэн гэхээр эмэн байсан гэж тийм ээ. За эмэн одоо өхөөдтэй жингэр нохоо болоод төрсэн. Тэгээд тэр жингэр нохоог одоо саваа модоор ингээд цохиод гаслуулаад хөөж байсан. За эхнэр нь одоо хүүхдэд тэмрээс үжсэн. Тэр хүүхдэд тэмрээс үжсэн тэр хүүхд нь болохоор өөрсдийнх нь бүр хамгийн их одоо хорсод замдаг дайсна байсан гэж. За тэгээ ээж нь одоо юу молж суужсэн. Яс молж суужсэн нь болохоор тэр өвөөгийнх нь одоо нэгсэндээ тэр ээжийнх нь аав нь юм одоо. Ээжийнх нь аавынх нь одоо аав нь одоо өхөд өхөр болж төрөө тэр өхрийнх нь одоо ясыг нь тэр эмээ нэг молж суужсэн гэж. Тэгээ ингээ харахад бол одоо орчлонгийн амьдрал гэдэг бол одоо нэг талаасаа бол ингээ харахад бол одоо гашууд төрмөрөө гэж. За гадаяна папа гадаяна гэж альцсан байдаг аа гэхдээ. За тэгэхээр ингээ харах юм бол одоо бид бүгд энэ насны одоо дайсан гэдэг энэ насны садан гэдэг хүмүүс ч гэсэн зүгээр ингээ уур тоо төрлөөр ингээд шилжүүлээд буулгаад харах юм бол ийм байдалтай байдаг аа гэж. Тэгэхээр одоо бид нар бол одоо хүнд ч одоо миний садан гэж шунаадах шаардлага бол энэ миний дайсан гэдэг тэр энэ хорс узанаа уурлаадах шаардлага бол. За эдүүгээсийн их эцэг болоод за тэгээ эдүүгээсийн одоо садан төрөл ойр дотны сэтгэл ойр одоо энэ нэр одоо тэр одоо илбэрэл харийн одоо сэтгэлийн гүн барилгахтай. За эдгээр хүмүүстэй бид бүхэн одоо санаа сэтгэлийн хүмүүст одоо маш одоо ойр дотн байдаг боловч за тэгээд нэг осонд ойр дотн ингээд байдаг боловч нөхцөл нь бүрэлдэх юм бол гэж нөхцөл нь бүрэлдэх юм бол ямар нэгэн нөхцөл нь бүрэлдэх юм бол эргэд бид бүхэн нэг нэгнийх дайсан болнооч болно гэж. За ийм зүйлүүд бол амьдралд л зөндөл тохиолддог шүү дээ тийм ээ. Учиргүйх одоо найз нөхөд тэгэл авчихсан хүмүүс тэгэл нэг хэсэг хугацааны дараа харахаар ингээд муудцсан. Нэг нэгэ үзэж чадхаа байцсан ч юм шиг. Өөр хөөхт нэцэг ихтэй гэж юм болцсон ч юм шиг. Хоёр гэр бүлийн хоёр хүнжтэй юм болцсон. Ахトゥ хоёрч тийм болцсон. Эхнэр нөхөр хоёрч тийм болцсон тийм. Ингээл авчид энийг өсөн до. Эцнийм одоо нэг нэгэнтэйгээ ойр дотн сэтгэл одоо тааламжтай байсан чи тэр чин бол нэг хэсэг хугацааны зүйлүүд байгаад байдаг үзэндээ байдаг гэж. За идүүгээ цагийн одоо дайсан нугууд нь ч тийм. Одоо урд урдын төрлүүдэд бид бүгд юм одоо эцэг их төрөөтэй хамгийн ачтай хүмүүс болж төрж байсан нь бол одоо гарцааг юм аа гэж. За урд урдын төрлүүдийг авч үзэхгүйгээр энэ насанд лаваад үзэхэд миний одоо дайсан гэж бодоод байгаа надад таалагдахгүй байгаа тэр хүн бол надад хор хөргөх нөр ямарч батгүй юм аа гэж тийм. Би л одоо тэрийг муухай үзлийн гэдэл бодоод байгаа болохос тэр хүн яадад тэр миний одоо надад таалагдахгүй хүн надад яг хор хөрөх нь бол баттай юу гэхээр тэр бол одоо ямарч батгүй зүйл шүү дээ гэж би сэтгэлээрээ бодлоор л тэгж бодоод байгаа. Хор хөрөхсөн ч гэсэн тэр хүний хөргөж байгаа хор гэдэг бол өөрөө надад эргүүлээд одоо сайн сайхан зүйл бий болох тийм нөхцөлөө ч гэсэн бүрдүүлж бүрдүүлэх тийм зүйл зөндөө байдагтай амьдралд. За тэгээд үүл үүрийн одоо талаас нь арах юм бол хин нэг нь надад хор хөрөж ингээд чинь миний тэр хор хөргсөн үйл од зөвхөн тэр хүн хийцэн үг гэхэр биш юм аа гэж. Би өөрөө тэр нэг зовлон камсах үүлийг өөрөө урд өмнө хийсэн болоод миний тэр одоо зовлон эдүүгээсэгт ингээд урд хийсэн тэр нүглийн үүлийн өөр одоо ингээд боловсрж байна. Ингэснээр одоо ирээдүйн цагт надад одоо
хэцүү хүнд зовлон амсах тэр одоо үйл юм үрийг одоо энэ цагт ингэж нэг өссөн доо. Тэр надад хор өрөж байгаа юм баг. Тэр үйл өрийг минь барж өгөлцөж байгаа хүн юм байна гэсэн. Тим талаас нь харсан ч гэсэн болохоор байдаг гэж тийм. За тэгэхээр өөрийн одоо зовлон гэдэг бол өөрийн хийсэн хилэнцгийн үрээр гарч ирдэг тийм зүйл байдаг учраас ямар нэгэн зовлон тохиолдоход бол өөрийн одоо дотоод сэтгэл турагдсан муу хилэнцнүүд бүхэн барагдаж байна гэж тэр талаас нь харах хэрэгтэй юм а гэж. За тэгээд өөрөө би хэн нэгний дайсанд бариад байхад нөгөө миний дайсанд бариад суун чи өөрөө чинь дайсанд барихгүй үйл яах вэ гэж. Тэр талаас нь нэг бас бодоод үзэх хэрэгтэй гэж тийм ээ. Би одоо тэр хүнийг мом хоороо бодоод байсан чинь тэр хүн намайг хэр юу ч гэж бодохгүй байгаад байвал яах вэ гэж тийм ээ. За тэгээд хэн нэгэн биднэрт хор хөргсөн нэр тэрхүү хор хөргсөн хөргөлтөөр үүдэд миний амьдралд нэгэн одоо маш том эргэлт өөрчлөлт гарч харин эсрэгээр одоо сансан хариг бүтэх харин эсрэгээр өөрийн одоо болж бүтгэхгүй байгаа асуудлыг шийдэх тийм тохиолдолд хүртэл амьдралд олонтаа тохиолддог өгч. За эцсийн дүндээ бүр одоо хамгийн сайн сайхан одоо зүйлтэй учрах хүртэл тийм тохиолдлууд байдаг аа гэж. За ингээл амьдралын одоо хүмүүсийн түүхүүдийг ингээд сонсоод байхаар тийм янз янзын түүхүүд өгцөндөө байдаг шүү дээ тийм. За тэгээд тэрчлэн эдгүүгээ цагийн одоо садан төрөлд бариад байгаа хүмүүс нь ч тийм. Энэ хүмүүс нь ч гэсэн ирээдүйд эдэн нэгэн цагт одоо бид бүгдийг хуурам эхлэх бид бүгдэд одоо төсцгөх одоо хорлол зовлон бий болгодог тийм нэгэн дайсан болоод авчихч явахгүй гэсэн одоо баталгаа байхгүй бөгөөд. За яагаад юм гэхээр тэр бүгд ч гэсэн шунал уур мохог атаа омо гэсэн тэр бүтэ сэтгэл нь тэр одоо дэмэрэл мохоглын хүлээсэнд байгаа учраас өөрийн эрх байхгүй маа гэж. За бид нар бол одоо хэн нэгэн тийм дайсан садан болно гэдэг бол биднэрт өөрийн эрх гэдэг зүйл байдаггүй гэж тийм. Бид нар хэн нэгэнд уурлах энэ төрт бол одоо тэр уурыг одоо захираад би уурж болохгүй шүү гэж бодсон ч гэсэн өөрийн эрхгүй уурлаад байдаг. Шунаж болохгүй шүү гэж бодсон ч гэсэн өөрийн эрхгүй шунаад байдаг. Би энэ хийж болохгүй шүү гэж бодсон ч гэсэн өөрийн эрхгүй тэр зүйлээ хийгээд ингэж явцдаг. Тэр сэтгэл бол одоо яг бидний сэтгэл бол одоо өөртөө одоо өөрийнхөө жолоодлогоо өөртөө атгаагүй байдаг учраас нэг өсөн тийм өөрийнхөө сэтгэлийн жолоог өөрөө атгах чадаагүй юм хүмүүс бол одоо хизээч ямар ч үед өөрт одоо өөр хоорондоо дайсан садан болох нь бас ямар ч юу юм аа гэж та баталгаагүй гэж таашгүй зүйл юм аа гэж. Зүгээр гадна талаас нь жижигхэн нөхцөл бүрэлдэхэд л дайсан садан болоод явж байгаа. Тийм зүйл бол одоо байдаг аа гэж. За тийм юм учраас дайсан садны үзэгдэл энэ нь бол төрхөн зурын төр зурын юм зүйл байдаг аа гэж. Тэгэхээр энэ наснд бид нэ дайсан садан гэж хэлээд байгаа юм. Энэ наснд төр зурын үзэгдэл байх ч юм зүйл байна. Энэ нас чинь өөрөө төр зурын учраас энэ наснда дайсан садан болж өгч хой төрөлтөө эсрэгээр буцаад энэ насны садан хой төрлийн дайсан энэ насны дайсан хой төрлийн садан болоо явчих. Ийм зүйлс байх юма гэж. Энэ наснд ч бүр одоо тийм зүйл тохиолдохч байна гэж. Тийм болохоор энэ төр зурын юмныг дайсан садан гэж үзэгдээд байгаа бодогдоод байгаа ийм нэг нөхцөл байдал үүсээд байгаа ийм зүйлийг бид нэр үнэхээр одоо тэринд давтагдаад шунаж уурлаж ингэж туйширж ингэж хандх нь л зохисгүй зүйл юм ач бодит байдлаа бид нэр одоо зөв ойлгож хуурахгүй байгаа. За ийм одоо мухаглаас үүдэж байгаа
туйлширлын бодлууд юм а гэж. Тэгэхээр нэг бас энэ ингэж өдөө шунаж шунаж уурснараа бид тэр муу үйл хураадаг бөгөөд зэрхөө муу үйлээрээ бид нэ одоо ярол үгүй муу заяаны зовлон горт бүтээх бүтээж өгдөг шүү гэж. За тийм болохоор хутагт нагарч нагар. За эцэг нь хүү бөгөөд эх нь эхнэр бөгөөд. За тэгээд дайсгнаж байсан төрлөختн өөрийн садан болох бөгөөд. Одоо энэ материал орчлонгийн одоо өдр байдал эсрэгцэлдэн эргэлдэх. Эсрэгцэлдэн эргэлдэх бөгөөд одоо орчлын ертөнцид тэр гихийн магадлал өч өхөнж байхгүй гэж. За дэ нэгсэндээ ингээд орчлон ингээсээ харах юм бол одоо бүх юм ингээд хөл толгон солигдоод байр батлан солигдоод ингээд явчдаг ийм зүйл юм а гэж орчлон гэдэг л. За тэгээд тоолшгүй амтан бүгдийг өөрийн одоо эцэг мэт, өөрийн их мэт, өөрийн одоо үр хүүхэн мэт ийм одоо хуран мэтлэр ингээд харж за тэгээд энэ дайсан садан гэж дайсан гэд одоо ингэж хитэг туулширэн бодож тэрэнд одоо ууралж ондууцч садан гэж хитэг тууш одоо ингэж хитэх одоо тэрэнд явах нь туулширч одоо шунаж тачаах за ингэснээрээ одоо тэр дайсан садан гэдэг хүмүүс ингэж ялгуурлан гадуурхаж ингэж хандаж үзэх энэ одоо үзэл бодлыг таагийн хаях хэрэгтэй гэж. За тиймээс цаглашгүй одоо энэ тэгш оршгүй энэ хүү одоо сэтгэлийг за ямар жишээгээр үзүүлж байна вэ гэхээр за ууланд сууж би арш бясалгаач хүн бол бас гаднаас ирсэн зочдыг өргөн хөндлөж байна мэт гэж. За одоо ууланд ингээд нэг арш хүн ингээд сууж яхад гаднаас одоо хитнэ ууланд ингээд амрах гад ирж байгаа ч юм уу тийм хүмүүс ирэхэд тэр арш бол тэр бясалгаач хүн бол тэр хүмүүсийг өөрийнх нь байгаа зүйлээрээ жоохон одоо дайлаад байсгаа тэгэл явуулчихдаг гэж байна. Тэрнтэй ижилхэн нэг тийм хэнийг ч одоо яах нь аа одоо тэр арш дээр ирж байгаа тэр гаднаас тэр ууланд бясалгаас үнийг сууж байгаа арш тэр хүмүүс ирэхэд бол одоо тэр арш бол одоо тэр хүмүүсийг танихгүй учраас тэнэ. Энэ юм тэрэн тийм юм гэдэг ингээд ялгаж сулгаад харьцахгүй шүү дээ гэж. За тийм болохоор хэн нэгэн одоо энэ одоо юу юм тийм ээ? Эрх мэдэлтэй. Энэ бол одоо эрх мэдэл байхгүй юм. Энэ бол одоо их сайхан хүн юм. Энэ их одоо жоохон сул дорой юм гэдэг юм. Энэ их гоё хүн байна. Энэ их одоо муу хүн байна гэдэг юм. Ийм их маягаар ингэж бүх юмд ингэж хан тавьж, заа хязгаар тавьж тийм ээ. Тэр тавьсан хан тэр тавьсан заг хязгаар да хүлэгдээд тэрнээс өөдөд одоо эрх мэдэлтэйд нь хүчтэйд нь сайханд нь шунаад эрх мэдэлгүүд нь сул дорой гэн мууг нь ингээд үзэн ядаад ингээд яваад байгаа нь зохисгүй магч. Энэ бол одоо хүн өөр өөрийгөө л улам доош нь оруулж байгаа ийм хэлбэр юм а гэж. За гадна талд байгаа тэр хүмүүс бол одоо байдгаар л байна шүү дээ тийм ээ. Тэр эрх мэдэлтэй байлаа гэдэг тэр эрх мэдэлт нь бид нар шунаад. Эрх мэдэлгүй байлаа гэдэг тэрийг бид нар үзэн ядаад. Тэр чинь тэгэл байдгаар л байна шүү дээ эрх мэдэлт нь. Эрх мэдэлгүй бол тэгээ бид нар үзэн ядаад тэр одоо эрх мэдэлтэй болчих юм. Эрх мэдэлгүй байлаа гэж бид нар тэрийг үзэн ядаад одоо нэг тэр хүн тэгээд яах юм бэ? Одоо тэгээд гой сайхан хүн байлаа гэж тэр нь шунаад яах юм? Гой сайхан царай зүстэй биш тийм ээ. Өөрт чинь таалагдахгүй байлаа гэд. Өөрт чинь хор хөргөлээ гэд. Одоо тэр хүнд бид нар уурлаад шунаа. Уурлаад ундууцаад одоо тэр асуудал шийдэгдэхгүй гэж тийм ээ. Асуудал ерөөсөө шийдэгдэхгүй гэж. Харин асуудал дээр нэмж асуудал үүсдэг. Уур уцаар гэдэг бол. Бусад хүмүүс өөрөө чинь хорлоод тахад өөрөө өөрийгөө ахиж хорлоод байдаг гэж тийм ээ. Уур гэдэг.
нэг өсөндө хүн чамайг хотго дөрж яхад чи тэр хотгын наваад өөр лүг ахаад дүрэд танил гэж тэг жишээ авдаг бас зарим номнууд дэр тэмэ. Тэгэхээр хинж тэхгүй шүү дээ гэж тэмэ. Чамайг хэний хүн зүүгээр атгалаа гэхэд хатгсан зүгийн чи авангуутаа одоо баруун гард чи нөхөн зүү хатгалаа гэхэд чи тэр баруун гардаар хатгсан зүгийн авангуутаа өөрийнхөө зүүн гар дээр атгах уу гэж тэмэ. Уур гэдэг үл ерөөсөл тийм. Хүн хор урагж яхад ууралж явал тэгэл өөрийгөө ахад одоо нэмж зовоогоод байгаа л тийм ээ. Нэмж зовоогоод байгаа дээр одоо болж байгаа асуудлыг шийдэхэд ямар ч одоо тусдын болохгүй. Тусдын болохоос илүү одоо тэр болох. Улам өөрөө ч нэг одоо ингээд одоо болж байгаа асуудал улам хүндрүүлж явж байгаа. Тийм л одоо юутай зүйл байна л дээ. Хортой. Тэгэхээр бид нэр бол одоо ерөөсө гадна талын зүйлүүдэд хичнээн уурлаа, цохолдоо, тэрэнд одоо шунд тачаалаа гэв. Хамгийн түрүүнд хохирдог зүйл нь бид нэр өөрсдөө л хохирдог гэж тэнэ. Хамгийн түрүүнд хамгийн ихээр хохирдог нь хамгийн түрүүнд хохирдог нь бид нэр өөрсдөө. Тэгээд тэр чин зөвхөн энэ удаагийн явдал дээр ингээд өнгөрөхгүй. Хойш ашиж гисэн энэ чинь ингээд дадл хэвшил болоод хойш ашиж гисэн яг л өөрөө нэг энэ байдлаараа ингээл яваад байна. За тийм болохоор ер нь бол одоо юмд маш тийм бодиттой хандах хэрэгтэй л гэж хэлээд тэ бодиттой. Яг бодит байдлаа хөндлөнгөөс харж чадчих. Бодит байдлаар тодорхойлж гэж хандаж сурах хэрэгтэй. Өөрт чинь сайхан санагдлаа гэдэг тэрэл шунах шунах шун гэдэг бол болохгүй юм. Өөрчлөлт мухаа санагдлаа гэдэг нь дуурална гэдэг бас зогсгүй юм. Өөрчлөлт сайхан харагдлаа, сайхан мэдрэгдлээ. Өөрчлөлт мухаа харагдлаа, мухаа мэдрэгдлээ гэсэн төдийг байна. Тэнд одоо шунаж уурлна гэдэг бол өөрөө. Яг нь мунхагсан, тойшралсан л тийм зүйл байх юм л дээ. За тэрэнд бол одоо учир шалтгаан логик ухаан дотоод ирэхээр л одоо хүн шинжлэр атомын сэтгэлд автаж эхэлдэг гэж. За тэгээд жоожигийн юм байр. Асархуй хийгээд нэгүүлсэнгүй бислэгж үлдэхээ бислэгж үлдэрэ гэж. Тэгэх хавас бодин сэтгэл нь одоо бодин сэтгэлийн суур батчна гэж. За их нэгүсэн сэтгэлдээ барилдсан бодин сэтгэлийг одоо бурханд нэн ихэд саашаасан байдаг гэж хэмээн зэрлэгсэн. За бурамдын гинэн бэр асрал энэнгүй сэтгэлд суурсан бодин сэтгэл нь өөр юм болоод бусдын хоёр их тусыг бүтээх юм. Одоо үндсэн шалтгаан болдгоо гэж. За тэгээ нэгсэнд бусдыг инэр чарилсан байгаа байдлаа бод төрн хөлен зөвшөрсөн. За тэгээд тэр шунал урмхаг атомгийн тэр төлөв байдалд автахгүйгээр юмд тийм эрүүл ухаанаар хандаж чаддаг. Ийм одоо оюун ухамсарыг өөртөө төлөвшүүлж чадвал энэ бол өөртөө ч тус болох, бусдад тус болох тийм одоо гайхамшигтай. Одоо шалтгаан юм аа гэж. За тэгээд эрэнчин гомба гэдэг одоо ламтан болос бусдад туслахын оюун лугаа хахацхаа бас за ерөөхөн хэгээд орхон бодин сэтгэл эс төрнө гэж. За тэрхүү бодин сэтгэл эс төрхөө бас их хөлөгний номонд их хөлөгний номонд одоо үл орох болно гэж. Тэмийн учир асрал энергийн сэтгэл нэн маш чухал байна гэж хэмээн зарлагсан. За тэр мэт асрал нэнгүй сэтгэлийг өмнө нь одуулад бодин сэтгэлийг үүсгэх нь усдуу ногоодын за бодин сэтгэлийг үүсгэх гарын авлага юм гэж. За энэ өртөл одоо энэ ингээд бодин сэтгэлийг үүсгэх одоо юунууд яваад байна шүү дээ. Бэлтгэлүүд яваад. За одоо бодин сэтгэлийг үүсгэх яг жинхэнэ
одоо юу нь гарч ирэх юм байна л да. Аргачлан тийм ээ. За энэс өмнөх одоо ингээд 10 хэдэн янзын одоо гарын авлага гараа авчлаа шүү дээ. Бос тийм. Ноосонда 12 авчихо. За энэ 11 юм уу 12 гарын авлагууд бол бүгдээрээ бодис сэтгэлийг өөртөө төрүүлэх тэр юу нь болчихсон бэлтгэлүүд нь. Удирдахал маягийн бэлтгэлүүд нь яваад. За одоо тэгээ бодис сэтгэлийг үүсгэхэд хоёр байна гэж. Яногох бодис сэтгэл үүсгэх, чанагох бодис сэтгэлийг үүсгэх юм аа гэж. За яногох бодис сэтгэл гэдэг бол хамаг амтны тусын тулд бурхны өтгийг олох болохыг хүссэн тэр сэтгэлийг хэлээд байна. За чанагох бодис сэтгэлүүд бол хоосон чанар гонсон оюуны хэлнэ гэж. За анхан дөр хоёр гэж. Яногох бодис сэтгэлийг үүсгэхэд хоёр байна гэж. За тэгэд өөр хөгөөд бусдыг тэгш арилж явах сэтгэл. За тэгэд муу нөхцөлийг мөрд авах аргачлал гэж хоёр байна гэж. За өөр хөгөөд бусдыг тэгш арилж нэ гэдэг нь өөрийнхөө оронд бусдыг тавиад бусдын оронд өөрийгөө тавьж бэлсэх юм бодол байгаа юм. За тэгэд муу нөхцөлийг мөрд авах гэдэг нь аливаа нэгэн домоо зовлон бэрхшээл муу нөхцөл бий болох тэрийг одоо амар амгалан энэ шалтгаан давах тэрийг одоо гэгэрлийн шалтгаан давах а тийм аргачлал юм хоёр анзын аргаар одоо янгох бодис сэтгэл үүсэх юм а гэж. За эхлээд одоо өөр хэгэд бусдыг тэгш арилж явах сэтгэл гэж. Арилж нь гэдэг нь солино гэсэн үг шүү дээ тийм ээ. Өөрийгөө бусдын оронд тавиад бусдыг өөрийнхөө оронд тавьж ингэж бяцлах. За тэгээ энэ нэг одоо бяцлахыг одоо бусдын 37 гарын авлагын яг үндсэн сургаал дотор нь үүж альцсан байна уу гэхээр. За зовлон бүгд хоцроолгүйгээр өөрийн амгалан хүссэн хүслээс гардаг гэж. За ер нь зовлон гэдэг нь юунаас гардаг гэхээр амин хуваагчсэн бодлоос гарч байд юм а гэж. За ер нь тэгэл биднээс амьдрал тохиолж байгаа бүхэл зовлонгууд ингээл одоо хөврүүлэл бодол ингээл явахаар эцсийн дүндээ хаан толдог юм хэрэг. Амин хуваагчсэн нэг бодолдор тулдгаал гэж шүү дээ тийм ээ. Ерөөсөл гадна талд ингээл өөрт чинь л хин нэгэн чамаа хорлол зовоогоо л ингээд байгаа юм шиг мөртлөө. Яг тэрний цаад уг шалтгааныг ингээд хөөгөлөөл бодоолох юм бол яг үндсэндээ очиж яг өөрөөр чинь тулаад идэх гэж шүү дээ тийм ээ. Яг өөрөөр чинь тэр нэг амин хуваагч гэдэг байгаа нэтийн бодол дээр л очиж тулаад идэх гэж. За төгссөн бурхад нугууд нь бусдад туслах сэтгэлээс мэдлдэг гэж. За тэр төгссөн бурхан гэдэг нь одоо сэтгэлийн тэр төгс амар амгаланг олж чадсан. Тэр бурхан гэдэг төгсгөөрсөн бодгалууд нь бусдад туслах сэтгэлийг дадуснаар тийм сэтгэлийн төгс амар амгалан төхөрч чадсан юм а гэж. Тиймийн учир өөрийн амгалан болоод бусдын зовлонг үнэхээр сольж арилжин чаддаг нь бусдын гарын явлага юм а гэж. Тийм болохоор өөрийн амгалан болоод бусдын зовлонг ингээд сольж чаддаг. Нэгсэнд өөрийнхөө оронд бусдыг тавьд. Бусдын оронд өөрийнхөө тавьж чаддаг. Энэ одоо оюун ухамсарыг өөртөө дадуулах нь бол одоо бусдын гарын явлага юм а гэж. За химийн утга нь болоос орчлонгийн энэ орчлонгийн оронд хэдий буй зовлон бүхэн хоцорлгоо бүгдээрээ өөрийн амгалан хүссэн аминч хүслээс гардаг аа гэж тийм ээ. За тэгээд төгссөн бурхны тэр газрын одоо сэтгэлийн төгс амар амгалан тэргүүтэ энэ ертөнцийн болоод ертөнцөөс хэтийцсэн тус амгалан юу байна? Тэдгэр бүхэн бусдыг эрхэмлэн бодож бодсон бусдад туслах тэр сайхан сэтгэлийн уг үндсээс гарan мэндэлсэн байдаг аа гэж. За тийм юм учир өөрт амгалан хаяад буян юу байгаа бүгдээ бусад амтан бүгдэд өгч амтны сэтгэлд буй зовлон болоод хилэнц юу байгаа бүхнийг өөртөө авах
үүднээс одоо бусдын өөрийн амгалан болоод бусдын зовлон хоёрыг ингэж оюун бодлороо сольж бяцлах хэрэгтэй юм аа. За энэ бол одоо оюун санааны хувьд л ингэж бодох ёстой юм л да. Оюун санааны хувьд тийм үү? Тэрнээс оюун санааны хувьд одоо ингэж бодох нь өөрө сэтгэл оюуны нэг тийм маш тийм доктортой бөгөөд эрүүл ухаанаар ямыг харахад их тус болдог байна. За мөн бусдын хөдөлгөөнөөс юу гэж альцсан байдаг вэ гэхээр ертөнцид би амгалан бохон За тэгээ бусдын юмдлт орох бас юу гэж ятсан юм нэхэр ертөнцид би амгалан бохон бусдад амгалан хүссэн хүслээс гардаг гэж. Ертөнцид би зовлон бохон өөрийн амгалан хүссэн хүслээс гардаг юма гэж. Тэмийн учир олонтаа ярих юу хэрэг байна вэ гэж. Ялхсан нууд өөрийн тусаа хийж чадагч нууд бусдын тусаа хийдгээ гэж. Энэ хоёрын ялгаа гэсэн ятар хараа гэж. За ер нь одоо өвчүүхэн сэтгэлтэй өвчүүхэн бодолтой хүмүүс л өөрийгөө л бодоод яваад байт юм а гэж. Үнэхээр агуу сэтгэлтэй хүмүүс л өргөлж бусдыг бодож явд юм а гэж. Энэ хоёрын ялгыг харчаараа гэж тийм. Энэ хоёрын ялгыг харчихад л тэр агуу сэтгэлтэй хүмүүс ягаад энэ сайхан аз жаргалтай амар амгалан амьдраад байна. Өвчүүхэн бодолтой хүмүүс ягаад зовоод байна гэдэг. Зүгээр энэ хоёрыг л харчих гэж тийм. Энэрийг харчихад аа би ганцхан өөрийнхөө л төлөө нэг амжилтхан бодлоор л яваад байгаа юм байна. А тэр агуу хүмүүс бол бусдыг бодоод байгаа юм байна. Тэгэхээр л ерөөсөө би зовоод бусд тэр агуу хүмүүс жаргаад байгаа юм байна. Миний ялгааг л харчихад ерөөсөө мэдгэтдэг гэж. За тийм учир өөрийгөө одоо эрхэмлэн бодож одоо амин хуваагчих бодлын гим хийгээд бусдыг эрхэмлэн бодож одоо хүндтгэн үзсэн тус сайхан сэтгэлийн эрдэм энэ хоёрыг одоо бодох хэрэгтэй гэж. За анх нь гэж байна. Өөрийгөө одоо эрхэмлэн барьж амин хуваагчих бодлын гэмний юу юм бэ гэж. За орчлонгийн энэ оронд өгчнө. Одоо их баг зовлон хэдий буй бүхэн тэдгэр бүгдэн өөрийгөө эрхэмлэж эрхэмсэн амин зүслээс гарах бөгөөд гэвчих яг өөрийгөө эрхэмлэн одоо эрхэмлэж үзсэн тэр амин зүйлсээр альва зүйлийг хүссэн ч тэр хүссэн нь яг хүссэн байдлаараа хийцэж ирдгөө гэж. А тийм шүү дээ тийм ээ. Би өөртөө л тийм хүсэл яваалдаг үнэн дээр тэгэл яг тэр хүссэн шигээ яг тэр амин зүйлсээр юм тандаа тийм зүйлээ олсон хүн ертөнцид хийцэж байдггүй маа гэж. За тэгээд жаргахч болов уу хэмээсэн одоо горилго тэгээд. Горилго тэгээд одоо хин нэгэнтэй одоо илбэрл хайрын дотн сэтгэлээр хандаад тэр нэгэн хүмүүстэй одоо ингэж одоо дотнсон нохорлож үлдсэн ч өөрийн эрхөөгөө хизээ нэгэн цагт салан хагацсна гэж. За ихэнх нь одоо бүхэн өгөх бөгөөд зармууд нь өөр газар орнд одоо салан удах бөгөөд за одоо энэ одоо юу шүү дээ тийм ээ нөгөө салыг салсан сараазын ярхаар сарлаа гэдэг шиг юм болж байна шүү дээ тийм ээ. За зармууд нь болохоор одоо дайсан эхлээд чигтэйхэн сайхан садан болжсан сүултээ ингээд нэг одоо дайсгын алцаад нэг одоо дургуу болоод ингээд явчих юм маягарата хагцсах хүртэл байна гэж. За тэгдгээр бүгдд одоо зовлон хэмжээшгүй байх бөгөөд. За зарим нь бол бас жаргахч болов хэмээсэн горьдлого тэг. За нэг өсөндөө бид нэр одоо хэн нэгэнтэй ингээд дотносоо хэн нэгэнтэй ингээд тэ одоо сэтгэлийн болоод биеийн тийм маш дотн сайхан
тийм юу би болголоо ч гэсэн тэр би болгож байгаа нь үндсэндээ бол одоо нэг нэг жаргалын хүсэл би болоод сэтгэлийн цад гүндээ болдом нэг жаргалын хүсэл нэг тийм амраа молон хүсэл гэвч тэр байдал чинь бол тийм жаргалын хүсэл ингээд тийм нөхцөлийг бүрдүүлж байгаа ч гэсэн өөрийн эрхгүй хагцсан одддгоо зарим нь одддгоо ингээд охон явагдаад явцдаг гэж тэн. Тэгэхээр энийг одоо ойлгох хэрэгтэй юм аа л гэж байна шүү дээ. Ойлгох хэрэгтэй юм. Бид нар бол одоо бүгдээрээ өөхөд явна гэдгээ хөлөн зөвшөөрөх хэрэгтэй гэж хэлээд байна тийм ээ. Бүгдээрээ өөхөд явчна гэдэг хөлөн зөвшөөрөхгүй болохоор одоо хин нэг нь нас барахад бид нар маш их гашуудал давтдаг. Бүр тэр хүний нас арчхаар бараг амьдрал нь утаг учрахгүй болоод амин орлох хэмжээний тийм зүйл. За тийм энэ бодлууд энэ сэтгэлийн зовлон зүдгүрч юунаас бий болоод байна гэхээр яг ингээд сайн хойх юм бол нэг амин хуваагчсан бодол тулаад байдаг гэж тийм ээ. Өөртөө л жаргалыг хүсэл. Надад сайхан байна, надад жаргалтай байна, надад ийм байна гэсэн нэг тэр учир шалтгаанаа тоочод. Тэгээ өөрийг нь жаргалтай байлгаад исэн, өөрийг нь амар амгалан болтонтой байлгаад исэн зүйл нь байхгүй болчихор сэтгэл нь хаосроо. Сэтгэл нь буй зүгүүр байна. Сэтгэлдээ мэдрэгдсэн тэр жаргал таашаал нь байхгүй болоо. Тэрнээсээ болоод маш их зовдөг өгч. Тэгээ нэгсэнтэй явж явж ицэн дүндээ энэ зовоод байгаа нөгөө нэг өөртөө л амраа молон хүсээд байсан. Нөгөө өөртөө л нөгөө амин ч үзлэр хандаад байсан. Тэр бодол чи үрд юм шүү гэж хэлж байна шүү дээ. За тэгээд жаргах болов хэмээн горьдлог тэгээд ачнын одоо өндөр сайхан одоо байшин барилга барьсан ч гэсэн тэр нь одоо эцсийн үндэ тэр төдийгөр барагддаг гэж. За тэр төдийгөр барагдана гэдэг нь юу гэж байгаа юм гэхээр зүгээр л тэр байшин барил гой байшин барьчлаа тэгэл болоо. Яг тэр чинь гой сайхан байшин барьлаа. Тэгээл тэр гой сайхан байшин барьсны дараа яг тэр байшин барьсан төрөйд нэг сайхан тэр нэг за би ч та сайхан байшин бодоол гэж бодсон тийм сэтгэл нь нөгөө нэг тэр гой байшин барьчихъя да гэж бодоод байгаа тэр бодол хүсэл нь биелчихэрэ нэг тэрхэн зур нэг юу бий болдог гэж тийм нэг сэтгэл нь хансан юм шиг бодлоо. Тэгэл тэр хансан бодол чинь нэг хэсэг хугацааны дараа тэгэл байхгүй болчих. Нөгөө байшин чинь тэгэл жирийн л байдгал тийм зүйл бол авчна гэж. Тэгээ нэгсэндээ хичнээн сайхан байшин барьлаа гэд нэг байшин барьлаа л гэсэн тийм л зүйл сүулдэв үлдт юм аа гэж. За тэг хэн нэгэнтээ одоо атархалцсан тэмцэлдээд хэн нэгнээс одоо илүү гарах гээд тийм ээ. Хэн нэгнээс илүү гарах гээд ингээд ян зэн зэн одоо эрх мэдэл ч юм уу, эд хөрөнгө ч юм уу, хоол хувц ч юм уу. Тэргүүрээ ингээд өрсөлдөө тэмцэл ингээд яваад байгаа эцсийн дүндээ өвчний үр болох тийм аюулч хүртэл байна. Бүр цаашлуул аминд халтаа тийм зүйл хүртэл тохиолдох байна гэж. Хэн нэгэнтэй ингэж өсөөрөлдсөн тэмцэлдэж хинээс энэ нэгнээс илүү гарахын тулд ингэж явна гэдэг бол нэгсэндээ би сэтгэлийн хувьд өвчин болд юмаа гэж тийм. Биэнд ч өвчин бий болохгүй юм ахаа сэтгэл дотор ч тийм нэ. Өвчин бий болчтдаг гэж. Өөрийгөө байнга хэн нэгэнтэй жишээж харьцуулж харддаг. Өөр өөрийнхөө мөн чанарыг ойлгохгүй, өөр өөрөөрөө байж чадахгүй. Өөрийгөө алдсан. Тийм нэг өвчин тусчдаг гэж юм л даа. За эсвэл тэр нь одоо бүр цаашаа хэтрүүл бие дээр нь маш их өвчин бий болох. Бүр цаашлуул амьяч алдах. Тийм аюулд ордог гэж. За тэгээд ямар нэгэн одоо ашиг хонжоо хүсээд арилжаа намаа хийсэн чи зарим үед
энэ нэгэнд одоо хууртагдсан мэхлэгдэх. Эсвэл одоо тэр арилжаа маань сансан шин бүтээгүүгээс болоод хамаг одоо эд хөрөнгөө алдах. Алдсанаар одоо ядуу гойлгоч юм болох тэр үүтэй ийм зүйлч байна гэж. За тэгээ нэг өсөндө одоо хин нэгэн одоо арилжаа маяг хийгээл хамаг юг алдчихна нь штэ мөнгө төргө алдаал. Тэгээ ингээд ядуу гойлгоч юм болчихороо маш их зовдөг байна тэ. Шаналал, зовоол. Яг тэр ядуу гойлгоч юм болж байгаа дээ биш. Тэр ядуу гойлгоч юм болоод нэг зовоо шаналаад байгаа нь асуудал нь штэ тийм ээ. Тэгээ тэр хин нэгэнтэй тэмцэлдээд хин нэгэнтэй марга одоо өөрийгөө харьцуулаад тэгээд хин нэгнээс илүү гарах гэдэг ингээ дайраа дайраад илүү гарч чадахгүй болохоор тэрэндээ бүр ингээ цухалдаад илүү гараад ихээр ингээл тастаа сэтгэл нь хөөрөл баярлал тийм ээ. Ингээл яваа ч нэ гэсэн дээ. Ингээ амин хуваа хичээгээд байгаа бодол чинь цаан чин чамаа одоо яагаад байна гэж шүү дээ тийм ээ. Сумлаад байна л гэж хэлээд байна шүү дээ. Арилжаа намын хийсэн гэсэн ингээд арилжаа намынд хин нэгэнд одоо юм хумаа дээрэм төлөд ч юм уу ямар нэгэн байдлаар арилжаа намынгаа буруу хийгээд тэгээд алдагдлаа ороод бүр ядуу гойлгоч юм болоод ирэхээр ингээд бүр ингээд сэтгэл санааны гутралд ороод бүр ингээд бүр одоо хүн төх харахгүй юм болоод ирдэг байна л дээ. Тэгээд эчнэн гойлгоч юм болсон гэсэн сэтгэл санааны хувьд чи тийм болоод байгаа ч амин хуваа хийсэн бодол чинь чиний сэтгэл санааг тийм одоо юу одоо ямар ч тийм хүчгүй ямар ч тийм өөртөө итгэлгүй тийм сул дорой болгоод байна л гэж хэлээд байна. А тэрнээс тэр гойлгоч ч юм болж байгаа нь асуудал биш байх юм шүү дээ тийм. Мэдээж тэгэл хин нэгэн арилжаа намаа хийхэд тэгэл мэдээж алдагдал заримдаа хүлэн заримдаа гайгүй ашиг хонжоо болно заримдаа бүр бараг л хамаг амалдах хэмжээнд тулчч мэдэн тийм ээ. А гэвч тэрнээс үүдээд одоо тэр сэтгэл санаа чинь ингэж одоо өөмж хямраад байна гэдэг чинь цаана нэг буруу бодол яваад байж шүдээ л гэж хэлээд. За тэгээд энэ насны амгалан жаргал эрх мэдэл эд хөрөнгө юу л байна? Тэр бүхнийг одоо олохын төлөө гордлого тэгээд. За тэгээд тэрний төлөө ингэж одоо бүхэн атан. За шамдын ичих бүгд нь зовлоны шалтгаан болоод байдаг гэж. Тэгээд нэг өсөндөө тэр хүнд одоо хүн бол амгалантай хүнд бол жаргал хэрэгтэй хэрэгтэй амраамгалан хэрэгтэй хэрэгтэй эд хөрөнгө хэрэгтэй эрх мэдэл хэрэгтэй. Энэ ертөнцид байгаа бүх зүйл хүнд хэрэгтэй. А гэхдээ энийг чи хүсэхтэй буруу хүсэж байна л гэдэг. Зөвхөн өөртөө хүсэж. Надад л юм байвал би л юм болчихвол би л тийм болчихвол гэдэг нь бас зөвхөн өөртөө амин хувьдаал ерөөсөө тэр зүйлээ хүсэл. Тэр миний тэр амин хувьд надад зөвхөн л энэ зүйл болчихвол болоод л гэсэн юм. Хүчүү хүн жижиг нөхөр юм хараад байна л гэж хэлээд байгаа юм л да. Тэр ийм бодлоо л ингээл амар амгалан аз жаргалыг, эд хөрөнгийг, эрх мэдлийг хүсэж ирэхээр л наа чинь энэ бүгд чинь ерөөсөө хизээч амар амгалан ашилтгаан болохгүй. Улам л өөрөө чинь зовлонлоо чирээд байна л гэдэг. А түүнээсш тэр эд хөрөнгө хүсэж байгаа чинь тэр эрх мэдлийг хүсэж байгаа чинь тэр нэг жаргалтай бай гэж хүсэж байгаа чинь тэр чинь бол одоо хэлээгүй шүү дээ тийм ээ. Тийм цаанаага тэр амин хуваагчсэн бодлоор өдөөгдөл тэгэл хийгээд ирэхээр. Тэгэл ирэхээр зовлон шалтгаан болчиход байна гэж. За энийг одоо гүнчин лончоор авч юм байгаад. За тэгэд садан төрөл эдгээр нь цаг үр болж ид. Одоо хагацхгүй мэт нөхрөлгийг хүсэж хагацсан магадтай гэж. За бид нар бол одоо ингээл маш сайхан одоо ингээл эрэгтэй эмэгтэй хүмүүс нэг нэгэнтэй одоо
гэр бүл болоод тийм ээ. Тэгэл одоо юу гэдэг хин нэг нь найзтай болооч. Аав яаж ахトゥ хамаатан садны дээрт байгаа ингээл. Чигтэйхэн бол гоё байж яхад л тэр гоё байж явах үед бол одоо яадаг вэ гэхээр биднээс сэтгэлд нэг тийм нэг бодол байдаг тийм ээ. Ерөөсөө нэг үргэлж нэг иймэрэ нэг байх юм шиг. Иймэрэ та байгаасаач гэдэг юм уу. Одоо юу гэдэг нэг тийм нэг яг одоо энэ момент төлөрөөс л нэг энийг л нэг мөнхийн юм шиг л одоо хандчихдаг л байна л те биднээс ухамсар өөр тийм. Ямус одоо төр зур юм шүү гэснээ тийм ухамсараар бид нар нэг юмд ханддгөө. А тийм төр зур юм аа юмс одоо шалтгаан нөхцөл ирэхээр оршин тогтнод юм а гэдгийг тэр байдлыг ухамсарлахгүйгээр тийм ухамсараар биш зүгээр л одоо гоё байвал тэгэл тэр гоёо ингээл гоё байна л гэж бодоод яваад байдаг тийм ээ. Мухай байл аас танаар гал ингээл сэтгэл нь байнга ингээл савлгаатай ингээд яваад байгаа юм. Нөгөө юмс нөгөө ховсон өөрчлөгддөг төр зур юм ч нартай шалтгаан нөхцөл ирэхээр байдаг гэдгийг нөгөө ухамсарлаж харж чадахгүй болохоор сэтгэл нь байнга савлгаатай явж байна. Тэгэд ирэхээр тийм одоо мөх бусын шалтгаан нөхцөлийн ирэхээр явдаг гэдэг тэр ухамсараар харахгүй болохоор бид нэг ихэд өөрт одоо сайн сайхан ямар зүйл гарна тэр бүхнээ мөнхийн юм шиг сэтгэл нь хүлээгээд авчдаг байх юм л дээ. Бид нар өөрсдөө мөх гэж бодохгүй ч гэсэн бидний сэтгэл өөрөө тэгээ хүлээгээд авчдаг. За тэгээд сэтгэл тэгээд хүлээгээд авчихаар тэр нь хэзээ нэгэн цаг уусаа цаг хугацаатай шүү. Тэг хацад ирэхээр сэтгэл нь өөрөө ирэхгүй, өөрөө ирэхгүй зовдөг. Тэгээд тэр зовоод байгаа учир нь болдгоо тийм ээ. Хамгийн гол нь бид нэр одоо ингээд аав ээж нь нас орчлаа гэхэд хайртай дотны хүмүүсээс хаагцлаа гэхэд өөрөө ирэхгүй ингээд үйлэл мэгшээл бүр ингээд сэтгэл санаа бүр хоосрол эзэнгүүрэл амьдрал утгах учиргүй болж байгаа юм шиг гэдэг яг яагаад яг ийм болоод байгаа юм болоо гэдэг ингээд бодоод үзэхээр юм тэр ингээд зовоод байгаа тэр нэг ингээд ийм нөхцөлөд орчоод байгаа бас энэ нөхцөлөөс гарах арга олдохгүй энээс гарч чаддгүй л байна. Гарцсан болдог. Гарцсан болдохгүй болохоор тэгэл тэрэндээ тэгэл за ийм л байх ёстой юм байлгүй дээ. За ийм л байдаг юм да гэхэл бодчихдаг тийм ээ. За тийм болохоор за тэгээд цааш нь үргэлжлүүлээд юу гэж хэлж байгаа нэхэр сайн байшин тавсгаар эдгээр нь цаг үргэлжлүүлэд хагацгүй мэт байхыг хүсэж хагацсан утга нь магадтай гэж. За ингээд сайн сайхан одоо эд хөрөнгө юу байдин тэр бүхэн зүйл ч гэсэн бас л ижилхэн гэж. За амар жаргал за эрх мэдл эдгээр бүхэн цаг үргэлжлүүлэд хагацгүй мэт эдлэх боловч. За тэгээд үүсэн залах нь үүсэн залхаж орхих нь магадтай. За сүулдэг хүн болоод тэр өнөөс бүр залхдаг байх юм л дээ. Одоо залах нь гэх нь одоо юу хэмдэ үүсэн залах нь гэдэг нь юу хэмдэ тэрнээсээ ингэ сүулдэ нэг тийм юу мэдэрхэ байцдаг тийм ээ. Одоо тайтан сэтгэл ханамжтай сүул тухайн зүйлээс ингэ нэг нэг тийм жаргал амар амгалан мэдрэхгүй болоод ирдэг сүлдтэй чинь үү. Одоо бид нар нэгснийх эрх мэдлэлтэй төрөнгөтэй байлаа гэд сүлдтэй тэгээ тэрэн тэгээ нэг байдгал зүйл, жирийн зүйл сүлдтэй бараг ингээд тэртэй ядаргаатай юм шиг тийм мэдрэмж хүртэл төрүүлдэг гэж тийм. Тэгээ нэхэ тухайн зүйлээс ямарч тийм одоо амар амгалан амьдралын утга учир мэдрэх тийм зүйл байхгүй болчтгоо гэж. За ингэж долоончоор авч байлцсан байна гэж. За тэгэхээр эд байлыг хэр чинэ их төдий чинэ одоо зовж байдаг нь. Одоо хамт садах сэтгэл үгүйгээр хураан
хураас нэг юм юм а гэж. Тэгэхээр нэг усны бид нар эд байлын хичнээн их фэн төдөчний хүмүүс ингээд сэтгэлийн маш их зовлон дунаад байдаг нь. Юунаас болоод байгаа юм гэхээр ханад садахгүй их шунлаар хураацсан. А тийм сэтгэл санаагаар, тийм сэтгэлдлэр, тийм одоо юу хэмтэй хүслэр хураацснаас болоод хүн ингээд эд байлэгтэй болох тусмаа олон ногц зовоод байдаг гэж. За тэгээд тэр одоо ханад цацшгүй их одоо хүслэр хураацсан учраас тэрийг яах ёстой вэ? Алдахгүй байхыг хүсдэг. Алдхаараа маш их шаналдаг, зовдөг. Аривдуулахыг хүсдэг. Аривдахгүй болохоор нь бас санаа зовоод байдаг. Тэр нь юу гэхээр нөгөө нэг ханд цадахгүй байгаа шунал. Тэр нь юунаас бий болоод байна гэхээр өөртөө л хүсэж байгаа тэр хүслээс болоод байдаг аа гэж. За тэгээд өдрийн бодол шөнийн зүуд гэдэг шиг ийм болж ирд юм аа гэж. Ерөөсөө л өдөрч хаач явсан нөгөө нэг л юм аа алдчихгүй асахчихгүй шүн жундсан тайван удаж чадахгүй ингээд нэг тийм байнгын тамины сэтгэл санааны одоо юутай явж идэх тийм ээ асуудалтай гэх юм төгшөөртэй. Тэгээд тэр чинь нөгөө өөртөө хүссэн учраас өөртөө л хүсээд өөртөө л тийм болчихосоо гэж хүссэн учраас тэрнээс үүдэд маш их тийм айдаст маш их тийм докторгүй байдалд автаад ирж байна шүү дээ тийм ээ. За тийм болохоор хутагт нь гарч ийнэ бэр. Хураасан хураахыгээд сахихагээд аривжуулахын одоо шанал зовлонгоор. За тэгээд эд хөрөнгө эрх мэдэл тэргуут нь уруудал дараатлыг татдгийг мэдэж үлдэрээ гэж. За уруудал дараатл гэдэг нь юусэнд сэтгэл санааны тэр уруудал сэтгэлийн уруудал одоо авчирдаг шүүл гэж байна шүү дээ. Амин хоо гэж яадаг дээр бодолч. Хэмээн зарлагсан ач. За банчин дусан ч юм бэр. Өөрийгөө эрхэмлэн барих нь уруудал бүхний үүд юм аа гэж. За нэг өсөндөө н орчлонд бий болж байгаа хамгийн л одоо сэтгэл санааны тэр уруудал дараатл тэр сэтгэл санаанд бий болж байгаа зовлон төгшөөр айдсан тэр бүгдээрээ амин хоо гэж хэлсэн бодлоос бий болоод байна гэж. Хэмэн зэрлсэн мэт зовлон бөгөөд би үгийг бид барих бодлоос үүсдэг юм гэж. За бид барих бодлоос тийм ээ. Тийм болохоор би үгийг бид барьснараа үйл нисэнсэн тестшгүй одоо тэр зовлонгийн мөн чанарт хүлэгдэн тарчилдаг аа гэж. За тэгэхээр нэг үсэн доо. Уг нь л би гэдэг зүйл чинь яг нарийн бодох юм бол нэг тийм дүрслэгдэшгүй. Ямар нэгэн хэлбэрт одоо оршгүй тийм ээ. Ямар нэгэн зүйлээр тодорхойлогдөшгүй. Тийм зүйл байдаг ахна л тэ би чинь өөр яг би гэдэг зүйл ч тийм ээ. Яг юмсын оршихуун мөн чанар бол тийм л байдаг ахна л тэ. Яг шинж чанар нь бол янз янз явж болно шүү дээ. Тийм ээ одоо өнгөтэй өнгөгүй дөрүүлж он гуруулж он урт богн өндөр нам. За тэгэл ямар ч шинжилэн гаднах хэлбэр шинж чанар. Яг тухайн зүйл мөн чанар чи яг ямар байдсан бэ хэрэг мөн чанар чин бол хизээч тодорхойлогдөшгүй ямар нэгэн хэлбэрт баригдашгүй ямар нэгэн төсөөлөлт одоо ингэж одоо төсөөлөгдөшгүй тийм ямар нэгэн төлөвт хизээч одоо оршдоггүй тийм л байдаг юм л да юмсан мөн чанар. Тэгэхээр бидний сүм бодол бол ерөөсөө тэгж боддггүй баг. Зугаар л хана босгочтой тийм өөр хасэтгэл дотор нэг хана босгоочтой. Би гээл нэг том хана босгоол. Би гээл нэг том нэг зүйлийг бийжүүлэл. Бодол дотор нэг тийм бийжүүлсэн
нэг төсөөлсөрөө бийжүүлээ, тэр төсөөлсөрөө бүр нэг төлөвт оруулаад тэгээ бийгээ ингээд бүр босгоод ирдэг. А гэхдээ бий гэдэг зүйл чинь бол яг тэр бидний сан бодоод байгаа бодлын тэр төсөөлөлд төсөөлсөрөө бид тэр бийжүүлээ, нэг төлөвт оруулаад бодоод болчдаг тийм зүйлээс яг бодож байл тэр биш байдаг л юм. Тэгэхээр ер нь бол одоо 8 хуваагчсан бодол гэдэг бол хамгийн хортой зүйл ахна гэж. Тэгэхээр аливаа зүйлийг одоо бүтээх гэж байгаа бол, аливаа зүйлийг хийх гэж байгаа бол нийгмийн хариуцлага гэж нэг зүйл байгаа шүү дээ бид нар. Тэр үүднээс харах хэрэгтэй гэж хэлдэг юм л да. Одоо бурханы номон дээр ярьсан зүйлийн зөвөр орчин үеийн хиллэг дээр оруулах юм бол тээ. Нийгмийн хариуцлага гэсэн үгнээс би нэг хийснээр би нийгэмдээ тус болж байгаа маа. Би нэг хийснээр олон хүмүүс тус болж байгаа маа. Би нэг хийснээр өөрийнхөө одоо хүн болж төрсөн юм. Дэлхийн ертөнцид хүн болж төрсөн юм. Хүн бол хүн төрлөخت нь одоо энэ дэлхийн ертөнцид намайг хүн болгож өсгөснө. Ялангуяа Монгол орнд төр Монгол нутаг намайг өдийн зэрэгтэй хүн болгож өсгөснө. Тэр дундаа ийм одоо нийгэм намайг ийм болгож өсгөснө. Эцэг эхийн одоо тэр ачлал энерлэлэр нийгмийн энэ ачлал энерлэлэр энэ улс орн дэлхийн ертөнцийн ачлал энерлэлэр би ийм болж өс төрсөн нэг өсөнд хариуг эдгэрийн ачлалыг би хариулахын тухайд ийм зүйлийг хийж байгаа маа. Нүсэндээ би нийгэмдээ, энэ улс орнда, энэ дэлхийн ертөндөд хүн төрлөختөнд би одоо өөрийн зүгээс далаа тусал юмаа гэдэг шүү дээ. Өөрийн зүгээс хийж чадах. Тэр зүйлийг би хийж байгаа маа гэж. Ингэж л бодож хийх ёстой юм л л дээ. А түүнээс за энийг би хэлчихвэл би л ста жарах чинь би л гоё болчихно би л байж чинь би л нэр хүндтэй болно би ингээл би гэж бодож тахаар тэгэл ерөөсөө тэгэл олмол зоод идэх. Тэр би дээр нэг төвлөрөхгүй тэр би гэдгийг бол угаасаа нэг их төвлөгөөл тэрийнх одоо яах юм бэ? Өндөр хэмжээнд авчирч яриалт нь нэх бусдаас онцгойлоод юм болгоны төрөнд барайлт нь юм болгоны тэрэн дээр нааж авчираад ингээд ах ямар шаардлагагүй юм л л дээ. Зүгэл юм бүхэн шүтцэн оршиж байгаа. Шүтцэн оршиж байгаа учраас би өдөө зэрэгтэй явж байгаа гэж тийм ээ. Тэгэхээр миний өдөө зэрэгтэй явж байгаа ч яриас үл энэ дэлхийн ертөнц энэ бүр томролоод бодвол нэг галактик энэ орчлон хороо тэр жигтэй бараг намайг өдөө зэрэгтэй явхад энэ орчлон хороо бараг ингэж одоо өдөө зэрэгтэй энэ олон тэр бум сая жилийн өөрчлөлт төвслийг өөртөө бий болгосон гэм ярьтэн. Тэгээд хараад ирэхэр чинь би бусдад талархсан сэтгэл өөр өрхгүй бий болно. Тэгээд ирэхээр тэгэхээр би бол одоо бусад надад ачтай юм байна. Бусад амтай ч аймаггүй ч бүх зүйл надад ачтай юм байна. Тэгээд ирэхээр би тэдний төлөө юм хийх хэрэгтэй. Тэдний тусад би өөрийн зугаас энэ орчлон хорвоо энэ ертөнцийн далаа мэт зүйл юм. Тэгээд энэ далаа дотор би чөөхөн жижиг өөрийн хийж чадах туслаа нэмэрлэх хэрэгтэй юм байна л гэж. Тэгэж л бодох хэрэгтэй юм шүү. Тэг нэмэрлэхийн тухайд би яаж одоо юу хэмтэй илүү сайхан тэм зүйлийг би нэмэрлж чадхаараа юм тийм ээ. Тэг тэр үүднээсээ л харж л хэвчих хэрэгтэй юм шүү. Тэгэхээр юм нэг гарц байна шүү дээ тийм ээ. Ямиг ингэж харах өнцөг өөр нэг өнцөг. Юм болгоныг одоо өөртөө хүсээд
өөрөө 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 би минийх минийх гэд бодоод тахгүй шин зүгээр ингээд өөрөө одоо энэ орчлонд одоо нэг өсөндөө юу гэж өгч байгаа юм одоо их юм те цааш нь одоо баярлаа гэд нэг өсөндөө өөрөө энэ орчлон хороо талархаад одоо талархлаа ял хийж байгаа гэдэг юм. Тийм маягаар л сандаж хүн бол бүх зүйлдээ л хандах хэрэгтэй юм шиг байна. За зүгээр өнөөдөр энэ хүрээд зөксөй. Тэгээд дараагийн ярианд бол бусдыг юм хэрхэмлэн бодох тийм ээ. Тэрний одоо тус эрдэм. За тэрний талаар гарах юм. За зүгээр тэгээд анхааралтай сонссон бүх хүмүүстээ баярлалаа. Тэгээд дараагийн 3 дахь өдрөө иргэн уулзалтлаа түр баяртай. Тэгээд асуулт хариулт байвал. За баярлалаа. Зөндөө удаа ярилла. Тэгээд цөөхөн асуулт авъя да. Асуулт байгаа бол гараа өргөөд ороод ирч болно шүү. За байхгүй бол манай модераторудаас нэмж тодруулах зүйл хэлж ярих юм байгаа болов. Аа за нэг хүн гараа өргөж. За өдрийн мэндээ. А би нэг юм асуух гэсэн. Одоо ингээд бүх хүмүүстэй нэг үсэнгүү хандна. Бүх байгаадаа талархна гэж ярьж байна шүү дээ. Тэгээд нэг бүр ингээд зүв зүгээр байж хад хүнийг гүтгээд илүү баяраар хилээд энэ тэнд яваад байгаа тийм хүнийг одоо яаж уучлж өршөөх вэ? Тэр нь тэнд одоо уншдаг тайрн ч юм уу тийм байдаг болов. Яаж одоо тэрийг ингээд хайрлах гэх юм уу уучлах тийм сэтгэл өөртөө бий болгох уу? Хүмүүс чинь сэтгэл санааны хувьд маш тийм юугүй хүмүүс байна шүү дээ тийм ээ. Тогтургүй. Ерөөсөл сэтгэл санаа нь маш тийм одоо юу хэмтэй юмд одоо хажигч, сэжигч өргөлж хин нэгний одоо гимиг отддаг. Өөр өөрөөсөө өөрийнхөө одоо юу юмдээ өөрөө өөрийгөө одоо юу юмдээ ингэж өөрөө өөрөөсөө тэр нэг амар амгалан мэдэрч чадахгүй өргөлж бусдаас одоо тэр дундаа бүр хин нэг ингэж муулж, доромжилж, өөчлөж, гоочлж байж тэрнээсээ ингэж одоо таашаал мэдэрдэг юм. Тэгэд өрөвдөлтэй юм шүү дээ тийм ээ. Бодхоор үнэхээр тийм оо юу гэж хэлмээр юм бэ? Хүн гэдэг нь амьтан ч юм бол хинээс амар амгалан хүлэх шаардлагагүй байна л дээ. Бид нар бол өөрийнхөө сэтгэл ухамсараа өөрийнхөө дотороосоо тэр амар амгалан бүтээх бүрэн дүрэн боломжтой байна. Хүний энэ оо оюун ухаан энэ их оо гайхамшигтай сэтгэл сэтгүүний чадвар энэгээрээ бид нараа бүтэж чадах нь гэвчих энэгээрээ одоо өөрт нь одоо тэр их одоо хүсэж байгаа өөрт нь дутагдаад байгаа тэр нэг амар амгалан тарааз жаргалаа өөр өөрийнхөө сэтгэлээс өөрийнхөө дотороос ингэж одоо ондруулж бий болох боломж байсаар л тэрийг одоо харж чаддаг өөрийгөө ингэж одоо ойлгож чадахгүй тэгээд бусдыг ингэж гоочж дээрлэж дормжилж тэрнээс бахтава ханаж тэр өөрөө одоо жаргал таашаал мэдэрч явж гин гэдэг чинь тэгэл тэр хүм маш тийм юутай л энэ гэсэн үг шүү дээ. Сэтгэл санааны хувьд маш тийм эмгэхтэй сэтгэл санааны хувьд маш том асуудалтай л байна гэсэн үг. Яг
тэр үднэс нь хараад тэм хүнийг бол бид нэр арахгүй шүү дээ тэр юмч тийм ээ. Одоо бид тэр галзуу солиотой хүн бидсэн л одоо дайрлаа гэхэд бид нар одоо яах юм тийм. Бүтэр чи одоо галзуу солиотой хүн юм чи одоо тэг яалтач үлээдээ засах боломжгүй шүү дээ тэгээд одоо. Уу яах вэ хөөх хөдөлгөөд одоо тэгэл өнгөрөхөөс арахгүй л болж шүү дээ. Тэгээд тэрнтэй л ажиллах нь л зүйл юм л да. Хүнийг одоо зөв зөвөр байхад нь тэгэл одоо гимийн отол гүтгэл дормжлал дайраал тийм ээ. Тэгээд яваад нэгт чинь тиймэрхүү л байна. Яг тэр хүнд өөрт нь асуудал их байна л гэсэн. Тэгээд хөрх хэцүү байгаал та тэр хүнд өөрт. Тэгээ хэцүү байгааг өөрөө мэдхгүй яваад яшид тийм. Нэг талаас. За нөгөө талаас бол одоо бас зэрэг өөр дээр бас дүгнэлт тавих хэрэгтэй л байна. Тийм асуудлууд бий болж байгаа юм. Миний зүгээс одоо яг юу байгаад байна? Ер нь би одоо яг юу жоохон өөрчлөх хэрэгтэй зүйл байна уу гээ. Өөр дээр бас дүгнэлт тавих хэрэгтэй л байна. Тийм хүмүүс ч одоо тэгээд байгаагаар нь тэгэл өөрхий нөхцөл байдлыг ойлгол. Тэр хүний хамгийн гол сэтгэл зүйн ойлгох хэрэгтэй л дээ. Сэтгэл зүй. Сэтгэл зүйн ойлгохчод тэгэл тэр хүнээс хамгийн гол сэтгэл зүйн ойлгол тэгэл нэг тийм ойлгоод ирэхэд тэм сэтгэлээс чинь одоо уучлал маягийн зүйл бий болно шүү дээ. Би бол өөртөө тэгж л бодож байна. За, баярлалаа. За, гээд асуулт байхгүй бол эх 7 оныхоо 5 гэрхт 12:30-д шүлэн өрөөндө уулзцгаая. Гээд өрөөгөө жаргаая. Баярлалаа та бүхэнд. Мөн ламдаа баярлалаа. Та баяртай.